Амралт өдрийн мэндийг хүргье. Дэлхийн өнцөг улам мөрцөж байгаа монголчууд майкын тоглолтоо үзэхээр цуглаа гэж. За өнөөдрийн өрсөлдөгч нь бол бүсийн баг байгаа мэдээж Portland Pilots 7-10 гэсэн амжилттай явж байгаа. За би нэг өөр юмнийхаа үзэж байгаа юмыг хаахгүй бол давхцаад байдаг шүү. За энэ цаанаас аудио алга болчихоо да. За ингээд бас нэгэн чухал тоглолт. Home game of the 2024 calendar year with the first хоёр sүүлийн хоёр тоглолтыг аялын тоглолтоор хийчихэд өнөөдрийнхөө өөрсдөө талбай дээр иргэн ирж байгаа. Хоёр аялын тоглолтод хоёуланд нь хоцсон. За Newberry ихний тогтолцоог шидэд амжилттай боллоо. За үндсэн тавт бол байж л байна да. Mike, Marcus Williams, Newberry, Обо, Malik Thomas гэсэн тавт бол ирээ байна. За талбай дээр өөр нь аялын тоглолтоос илүү сайн тоглодог. Ялангуяа хамгаалтын хувьд бол их харамч хамгаалдаг л да. Тэг өнөөдөр юу болох юм бүгд харцгаая. Ранкинг ялгаа бол маш ихтэй хоёр баг байгаа. Гэхдээ бас ч болохгүй гэдэг бид мэднэ. За эхний тоглолтоо эхний хамгаалтыг сайн хийлээ. 24 гинэ. 30 секундэд амжилт авч чадсан бай. Мобо гурав гаргасан Williams-ийн шидэл сүүлийн үед ер нь их таар байгаа да. Майк хальтраар унах төгслөөр сая Williams төгсөн дамжуулалт таслуулчуу дундаа боллоо. To secure their spot to watch Jonathan Mobo in person. The Missouri State transfer flirted with a triple double on Thursday down. За West Coast Conference-ийн байрлалын хувьд бүс дотроо бол St. Mary's 4 тэг гэсэн амжилттай тун сайн явж байгаа. Тэд өмнөх тоглолтод Gonzaga нэг онооны зүрхт очсон баг. За Santa Clara 2-р өрөнд USF манд 2 тэг гэсэн амжилттай явж байгаа бүс дотроо. За 3-р өрөнд бол Santa Clara 3-1, Gonzaga 2-1. За энэ Portland бол 1-1 гэсэн амжилттай явж байгаа баг. За Portland-ийн бүс дотроо ирсэн тоглолтоос Pacific-ийг эхэлж ямарчсан хоцсон байгаа. За тэгээд St. Mary's хожигдсон. Ийм тоглолт. Тэгэхээр нэг хожигдсон баг гэхлээр бас амаргүй байна. Malik Thomas-ийн 3 оноо амжилттай болж тоглолтын эхний оноог талбайд давлаа да. WCC Player of the Week in late December. Ever since Chris Gerlifson plugged him into the starting five, his game has taken off. Yeah, he's inserted himself into the monster. За Portland эсрэг хамгаалт яаж явахыг харъя. 3 шидсэн амжилтгүй Mobo Samras. If they can add Mike back in the dynamic, they'll have a four-headed monster. Malik Thomas will be a guy that challenges. Mobo Samras авсан. Асуудалгүй байна. За 5 тэг тун сайн эхэлж байна да. За ханаас үзэж байгааг бичдэг боломжтой шүү дээ. Амралтын өдөр сайгүй үзэж байгаа байлгүй дээ. Өнөөдөр ч бас өчтөр өнөөдөр ирж ирнэ спортын хувьд их завгүй өдөр байна да бас. Өнөөдөр UFC бол дөнгөж сая дууслаа. Австралийн нээлттэй тэмцээн эхэллээ. NFL-ийн плей-офф мөн эхэллээ. Энэ амралтын өдрүүдэд Английн Премьер Лиг болон Европын лигүүд мэдээж иргэн ирж байгаа. За мөн хөлбөмбөг бүгдээр Азийн аврах шалралт тэмцээн эхэлсэн. Энэ тэмдгүүл бүх төрлийн тэмцээн л өстой алаан болж байна да. За мэдээж NHL NBA хоёр бол явдгаараа явж байгаа. За 5 тэг 3 шидэлтэй унаглаа 5-3.
the step back tray. He had 10.6 assists a couple nights ago. Тоглолтыг 3 минут өнгөрөөд байна. Williams. Games this season, 32 points at North Dakota, also at 25. Williams дундын занаас. Against Long Beach State. Marcus Williams is on the board. 7 тэг бол. За Portland-ийн оног хийгээгүй байна. 7-3 шүү. Yeah, when you allow Marcus, Malik, and Mobo to do their thing, and they're able to, turn you over, keep you low defensively. Хамгаалт гоё байна да, идэвхтэй болж байна. So they have to contain at least two of those guards or two of those players, I should say, to give Багтаад бүр орох цай өгөхгүй л байна да. За харин сая алдаа гарчээ. За өнөөдөр Embiid энэ Atlanta Hawks гэдэг нэг NBA-гийн хамгийн суугаг одоо битлэгэд хамгийн суугаг гэх юм уу да. Бүрэлдэхүүн сайн мөртлөө хамгийн муу тоглолтог баг өнөөдөр дахиад хожигдлоо. Washington Wizards 28-1 зүйтэй хожигдлоо талбай дээрээ. Одоо ингээд би дахиж хизээч Atlanta Hawks дээр битлэхгүй, тэп өгөхгүй гэдэг амлалтыг өөртөө өглөө. За энэ аудионы асуудал яваад л байна да тэгээд сая алдсан довтлогогийн Jonathan Mobo аваад буцаагаад довтлогч байх түнээр алдаа гарах шиг боллоо. За Boston Celtics Houston Rockets-ийн уншаа хийцэн 145-113. Chicago Bulls San Antonio Spurs-ийг хожиж байна. Milwaukee Golden State-ийг хожиж байна. OKC Orlando Magic-ийг хожиж байна. Hard to believe that Jonathan Mobo is at his fourth school in 4 years, bounced around between a couple of junior college programs. Mobo-гийн хин шийдэлд ойж байгаад орох дуртай байлаа шүү. Энэ Portland-ийн 3 оног хийхгүй бах юм. Эсвэл энэ цаг маг дууссан юм яасан. 3-аас нь хийсэн юм зү Portland үгүй юм. Yeah, he's got an excellent story, growing 1 foot in high school, 5'8", as a guard, going to 6'8", that's why he's probably got those Draymond статистикээр Portland-д 3 оноо өгсөн л байна. Энэ scoreboard-ын шүүх чинь оноогоо хийгээ мартсан яваад байх шиг шүү. За тэр чи яах вэ? Mobo 1 for 2 at the free throw line. Will sit early as Kunin and Beasley check in for San Francisco. За сэлгээ эрт оруулгаар оруулжээ. Jonathan Mobo enkhiin-od хоёрыг авсан байна. Ryan Beasley орж ирсэн. Williams 3-аас. За тэр доор нь Portland-ийн тайм аут хэлж ярилцахгүй болохгүй нэ. USF ямар ч гэсэн талбайдаа тоглолтыг тун сайн эхлүүллээ. За Австралийн нээлттэй тэмцээний эхний раунд өнөөдөр эхэлж байгаа. За тоглолтууд бол ерөнхийдөө таамагийн дагуу гайгүй явж байна. За Шевченко Оросын салуу теннисч Александр Шевченко сая 3 тэгээр Испани Монарт хожигдлоо. Гэт тэмцээний эхний апсет ямар ч гэсэн гарлаа. Шевченко ч саяхан Adelaide лөө Brisbane Австралийн юунд болсон нэг ATP-ийн тэмцээнд маш сайн тоглосон болно. Бас л гайхмаар л юм боллоо ерөөсөө. Тэгээ Оросууд ер нь жоохон шатдаг л да, хэцүү. Оросууд ер нь их барьцгүй гэх юм уу да. За бусдаар бол айгүй энэ Барбара Кричкова ч өнөөдөр өстөө алцаал явж ин да одоо тэгээд 1.1 одтой байсан нөхөр 2 сет 1-1 болчихсон. Бөөл юм болж шít. Энэ яагаад харалчваа? Нэг рефреш хийгээд үзтээ юм. Өнөөдрийн энэ шууд амжуулт чинь жоохон бараг ихтэй нэг юм сонин аудионы асуудалтай сааралтад хартаад энэ чи юу ч л одоо юм уу мэтэ. За одоо болж байгаа тоглолтуудаас гэвэл Lakers Utah Jazz хоёр тоглож байгаа. LeBron James өнөөдрийн тоглолтод оролцоогүй. Амарсан. За амарсан ч гэхдээ яг өмнөх тоглолт дээр нэг шагааны нэг баг зэргийн бэртэл байсан. Тэгээ ер нь амарсан гэж хэлж болно дөө. За Dallas New Orleans Pelicans хожигдож байна. Pelicans бараг ихэнх нь байхгүй шүү дээ. Zion Williamson, CJ McCollum, Ingram өдр байхгүй. Тэгсэн чинь Dallas хожигдож явж байна.
Гайхмаар л юм болж байна. За өнөөдөр шууд амжуул цаанаас хоёр нь хэцүү байгаа юм байна. There were no shortage of points. San Саарлтуулаа ичлаа бүр. Portland here 92-89. Pilots won here a couple seasons ago. These two teams split the two regular season meetings. За сая Монголд бас сагсны бүхэдийн тоглолтын амралтын өдрүүд болоод өнгөрч байгаа. Одоо эх 7 оноос плей-оффын дайралтыг багууд хийндээ. Дэлгэр нэм маань 50 оноо авч MVP авсан гэлээ манай металлаас би тоглолтыг үзээгүй л дээ. Хүмүүс жоохон өдөртөө болсон гээл жоохон мутаал байгаа. Одоо тэгээ All-Star ч юм чинь тиймэрхүү л болдог доо тэгт. Хэцүү. За энэ өнгө төрөгч гэсэн бүр саарлуулаа ичлөө. Энэ цаанаас шууд амжилт өнөөдөр жоохон бэлтгэл ажиллаа муу ангасан баг шүү. Ямар ч хэлсэн нэг юм үзчихэл байдаа хэдүүлээ. Онооны скорборд ч гэсэн бол ажиллахгүй байна. Нэг тэгч гэж байх шиг. Миний мэдхээр 11 3-аар Сан Франциско илүү байх хэвээр. Kelly, Curtis Weathers, they had a pretty good team I recall back then. By the way, the score is 11-5 San Francisco. 11-5 юм биш үү? For our ticker. We'll get that sorted out here. Mobo шахсан. Back on the floor out of the timeout. Бөмбөг шилжсэн доошоо Mobo. Хэцүү байдлаар довтлсон амжилтгүй боллоо. Эйпсийн легендрийн тухай мэдээлэл надад байх байсан. Эйпсийн пэйж рүү орол харчихгүй юу дөө. Та энэ чинь мэдээлэл оруулсан байх шиг байсан шүү дээ. Пост оруулсан байсан шүү дээ. Mobo дундын зайнаас бас байдгүй дээ. Дараалал 2 довтлогоо алдлаа. За энэ шууд амжуулалтын маань ер нь өнөөдөр нэг жоохон техникийн саатал ихтэй л юм болоод байна. Ядаж энэ өнгөө засчихвал тийм аа. Доор алдаа гарсан Жош Күнний алдаа юм шиг байна да. За enkhiin-od Азийн Hawthorne гэж орж ирлээ. За Азийн Hawthorne гэж орчих. Сэлгэнээс анхудаа гарч чин талбай дээр. As we've often seen come from Chris Gerlofson using his depth to his advantage. Almost everybody saw minutes a couple nights ago down at San Diego. За Portland-ын тоглоо дээдлийн камерыг янзалж явах хооронд энэ нүүрний шугамны камер ажиллаж хийж байгаа юм да. За энэ алдаатай тоглоо амжилттай болсон. Had to sit out last season as a two-time transfer, averaging 11.5 points per game this season. Дүрс цайвар байна, саарлтаад байна, цаанаасаа шүү. Өнөөдөр манай шууд амжилтын баг маань их асуудалтай эхлүүлж байна. Тэгээ техникийн саатал байна. Энэ саарлын одоо яаж жалга болох ч мөрөх юм тийм аа. 73% free throw shooter. Саарлын хэцүүтэй юм аа. Now he's got the first 8 for Portland. За 8 оноо төрлөөдөө Portland. Mike Mobo. 2 nights ago in Moraga, St. Mary's hit 16 threes. Assisted on Mobo дараалж 3 довтлогоо алдлаа. Шиддэг нөхөр биш шүү дээ. 3 дараалаад шидсэн маягийн довтлогоо хийлээ. Байдгүй дээ. Ended a long losing streak against Gonzaga. So if there was any doubt about how St. Mary's would look in conference play. Одын зэнэ шидсэн унаглаа да. Яа, Portland завсарлагаа авсныхаа дараа ч сэргээл гараад ирлээ дээ. Сэргээлээ USF-с Мобогоор явсан 3 тоглох гурлаа байсан ба. Ранк гаргана. Эдийн манай энэ чинь нөгөө хүүхдүүдийн амралт болчихсон байгаа. Цооны амралт болчихсон. Эдийн бас дагаад нэг жоохон амарч яваа гэсэн амралтын байдалтай байгаа. 2 сарын 1-ээс эхлээд Төгөлтийг амжуулаад явчихна уу.
people are saying, can he make the outside shot or not? He probably wants to be able to show versatility because you know, we've been told that he can shoot really well. He just hasn't shown it. But taking the shot, so that's something that he's going to want to showcase, and he's trying to, you know, probably show more to these scouts that are popping up now that the game of basketball is kind of evolving with the outside shot and stuff like that. Portland, after a slow start, 4 of 10 from the field, 2 of 5 from deep. These are two good three-point shooting teams. Both of them averaged more than 8 made threes per game. Portland, the preseason pick to finish 6th in the West Coast Conference this season. San Francisco За USF-ийн дотлогоо place in the preseason poll behind St. Mary's. завсарлаганаар юу ярьж гарч ирсэн харъя. Майк Мобо Got a foul away from the basketball on the Pilots. Portland-ийн алдаа болсон байна. Тийм битмэт дээрээ зөндөө гоё контент бэлдэх гэж ихсэл гаргацсан байгаа. 2 сард эдгээр одоо нэг томилтоор нэг ажилтаа нэг газар руу явна. Тэгээд ирээд 2 сард юмудаа хийнэ. Тайван хүлээ. Жага амрахгүй бол энэ ядаргаанд орж ирж. Майкийн довтлохыг блок хийлээ. Яа давхар туссан хамгаалалт амар орж ирлээ дээ сая. Similar kind of players right there, 6'8" long arms, and you know, Mike hasn't had a guy defend him of that, you know, height and length in Tyler Harris. Бизлэд шидвүүд алдах шиг болсон. Жош Күүнэн самбраас Күүнэн самбардаа довтлсон амжилтгүй. За энэ ч Мобог хашгич хахад Портландын тоглогч алдаа гаргасан юм шиг байна. Робертсон харин 50-аар таач ч одоо ерөөсөө ингээ гоё тоглолтоо анхаарч үзэж илдүү хоб бацах гэдэг юм. Би хоб бацмааргүй байна уу? Жинхэнэ утгаараа сайхан амармаа. Одоо сайхан талбай теннисээ үзээл теннистер тип өгөөл явж байна. Энэ би бол ерөөсөө хэрэг ал. Блөө аут тоглолтууд ихтэй. За тэнд хурдан тоглохоор Портландын орж байгаа түн дээр алдаа гаргасан юм уу да? Tyler Harris at the free throw line. Yeah, Tyler Harris. He doesn't handle himself like a freshman at all. His mannerisms, and he definitely knows what he is and comfortable as a player. За энэ оноо цаана оноо харагдаж байна 11-11 гэд. Тоглолт эхлээд 7 минут 30 секунд явцсан өнгөрөөд байна. Портл илүү орох боломжтой. Илүү гарлаа да 12-11. Tyler Harris second in the country among freshmen in rebounds. За USF жоо тоглолтоос сэргээхгүй болохгүй боллоо да. Ньюбери Мобор өгөх гэсэн болсонгүй. Мобо шахсангүй 3 руу гаргасан. Малик Томсон шидэлт амжилтгүй Мобо самбраас өмнөг авсан. За энэ ч тайлбарлахад тун хэцүү дүрс болж энэ да бурхан байна. 3-аас шид зунагсан. Ньюберигийн 3-ноо 14-12-оор USF илүү явж байгаа. USF-ийн тоглолтыг ерөөсөө энэ эднэр шууд амжилтсан шүү дээ. Өөр лиг нэг болох хэцүүтэй. Доор сайн хамгаалсан самбараасаа авч чадлаа USF-ийн тоглолгоо. За дээд камерман шиг ороод ирлээ. Голны өнгөө янзлж марах юм. Тоглооны алдаа баха. Үгүй хамгаалтын алдаа болчихжээ. Timeout on the floor, will take it with him. 11:23 on the first half clock. San Francisco up 2 in the Dons WCC home opener. За би нөрөнд бас нэг өөр дүр сая да.
WCC hoops on a Saturday night in San Francisco. The Dons opening up a 3-game homestand. An early 2-point lead, 14-12 over Portland. 11 minutes, 23 seconds on the first half clock. And San Francisco, they've missed 9 of their last 10 shots from the field. What have you seen from Portland that's early? Length. You know, Harris is 6. За одоо энэ сарлын асуудал гайг болчлоо. And then they just got bigger. They got brought in. Одоо энэ скорборд гаргаад ирвэл болно тийм ээ. From Montenegro at 6'11", so they just got a little bit taller. But I just believe the size for US for Williams, Beasley, Mobo, Newberry, Malik Thomas гэсэн тав тоглоом байдлаар бодор байна. За доор Mobo дээр алдаа гаргуулаа. За 14-12 9 минут явцсан гэсэн. Ашгүй одоо бүх юм гайгүй л дээ. Your coach has a defensive identity. He was a defender at Cal, and you take on that identity. And in league play, like I said, when you scout people and you kind of do that, you kind of take away things, and then things start to even out a little bit. Солгоогоороо даалгасан довтлогоо амжилттай 16-12 за бахаа алга болчлоо энэ оноо. Йоо. За скорбордыг мартъя юу. Тоглолтоо сайхан үз. Портленд довтлогоо. Хариугийн дахиад солгоогоороо барьчлаа. Солгоогоор даалсан өндөр нөхөр. Монтенегрогийн тамирч юм байна. Оюутан тамирч Mobo буцаг хариуг нь барьсан. Starting to heat up, you know, 2 for 2 the last 2. They're going to have Portland's going to have a bigger guy bump him on the roll. Фрамгалт гоё болж энэ доо. And have your big hard hedging. You got to цааны сүүл цаана Маркус Уильямс алдаа гаргацсан юм баг та. Ингэж гоё хамгаалчаад. His man is hedging Vucinic, and it's going to take him a while to roll back. They got to bump with a bigger guy. Maybe with Dinge, you know, 24. Dinge. First foul on Marcus Williams and the 6th on San Francisco. Both sides now with 6 first half fouls. Approaching the bonus near the halfway point of the opening 20. Portland has opened 5 of 13 from the field. 2 of 6 from distance. Masic draws 2 and has to take time out. Smart play though, save him possession. Already the second timeout that Portland has taken in this opening half. That was a great place to trap. It was considered a cupping corner. Cupping corners at half court, but you know, that was a great trap by USF, and it forced Portland to take a timeout. So the Dons have a 4-point lead, 18-14 over Portland. San Francisco, as we mentioned at the top, the highest net rating in the WCC, number 37 in the country, and they've been seventh best scoring defense nationally. Opponents scoring less than 61 points per game against them. And you come into the season and you thought the depth, the 3-point shooting, the guard play would be the strength of this team. I don't know how many people had San Francisco tabbed as a top 10 defense nationally 2 months into the season, but they've consistently, game after game, been tough to score on. Yeah, and there's a multitude of ways you defend. Some teams defend with, you know, small size, speed. За хараад мараад янз бүрийн хэмэлжиж бандуулваа. Очроо мэт ийм хүн нөхдүүдийг одоо бандсуу банд одоо ядаргаат тоглолт тайв үзүүл. Бангноо л. За 3-аас ижлээ шүү 18-17. Портланд сэрэгцэн биш үү? Тоглолтын эхлэлийг тун таар эхлүүлээ. Тэгээд нэг завсарлага аваад шидэлтүүд нь унаад эхэлсэн чинь тэр чигээрээ сэрэгчлээ шүү. Тоглолгоо нь. За энхиин-од мань гараад ирсэн байгаа. Майк Гурав step back хийсэн. Угаагаад гарлаа. Mobo самбар зумбиг авсан. Newberry гурваас хийлээ. 2 голомжоор авсан оноо. 21-17 болж байна да. За энэ онооны юу ч ажиллахгүй юм байна. Өө мартыг дөө. Портленд нотлогоо.
Second opening half tray. Тодорович гараад ирсэн байна. Tyler Harris. Өнөөдөр чих олон тоглогчдыг үзэж байна Chris Grodus нас шүлэгч. By San Francisco. Dwayne Newberry, 6'7" junior forward from London. Plan was to redshirt him last season, but coaching staff wanted his toughness and energy and saw a lot of time down the stretch last year. He's been a regular starter in his third season with USF. Vucinic couldn't finish this time, and Stefan Todorovic, the SMU transfer, on the floor for the first time tonight, grabs the miss. Yeah, he's with the Thomas Right hits on the three. right on cue. I was going to say with the emergence of guys like Malik Thomas, and obviously Mike's still playing pretty steady, but with the emergence of guys like Malik Thomas, and you still got guys like Mike, and then you got Hawthorne. It's hard to get minutes like at that kind of wing small forward spot. And you forget about guys like Todorovic. Oh, Bull danged it out of control, and a foul called. Shot of jumps, picks up his second. And with both sides in the bonus now, it will send Bull danged it to the free throw line for the 1-and-1. Bull danged it. Redshirted last season, his second year with the Portland program. Turns 21 years old next month. At 4 points in 21 minutes 2 nights ago at St. Mary's. Dropped a dozen on Pacific in the conference opener inside Chiles Center. 71% free throw shooter earns himself a second. An emphasis for Portland to get to the free throw line more tonight. Only 8 attempts in Moraga a couple nights ago. Hey, usually when you're doing that means you're a jump shooting team mostly. And not attacking and maybe not feeding the post. They're going to have to do those things to keep this score close. One of many things they're going to have to do to keep this score close against USF. 6-point lead for... Mobo. And, when you got to do your work early, when you get in foul trouble, that's when you got to do your work early. You can't concede to somebody in the back playing behind them. As you see Robertson hit a three. Well, that's why he's on the floor with 2 fouls. Tyler Robertson closing in on 1,600 points in his college career. He's played under Shante Leggins in all 5 of his college seasons. 2 at Eastern Washington. Now his 3rd year at Portland. As it's knocked out of bounds, sending us to a timeout. 7 minutes, 21 seconds.
conference play for the Dons, who went to Stockton. Pacific took them to overtime before San Francisco won the game by 4 points. Dons didn't have much trouble last time out in a 20-point win at San Diego. Malik Thomas works downhill, and a southpaw finish. He's got 8 first-half points. Yeah, it's just a remarkable emergence by him, and just ever since he got in the starting lineup, you know, it just, you never know when your number's called, you know. I don't know what maybe they wanted to be him a scorer off the bench, and that's why he was coming off the bench. We don't know the real reason why he wasn't starting from the start, but just these last, 6-7 games, his averages have ballooned, and they continue to balloon for him. When you go back to the last 7 games for Malik Thomas, he's averaging 16.5 points per game. Twice he's gone for more than 20, including 21 in the West Coast opener at Pacific. Tyler Robertson, 5th-year senior from Australia, 2-time West Coast Conference selection. Scored in double figures every game this season. Went for a dozen at St. Mary's in the loss on Thursday night. 28-23. Thomas on a corner 3, his first miss. He's human as well because, his shooting clips are unreal. He's a 90% free throw shooter, 50% from the field, 40% from 3, It's hard to get a part of that, that 50, 40, 90 club, and, Thomas is a part of that. Newberry and Thomas pacing San Francisco through this first half with 8 points. Mobo's got 7. Backs down on Robertson and scores off the glass. Yeah, they're going to have to bring the double on that. He's given up about, 3 or 4 inches probably. Robertson's like an undersized 4, probably 6'5", 6'6". Mobo's more of, 6'9", 6'8". He's given up a few inches, giving up the athleticism. He's got the, body, but Mobo's got the man-child body, so. Loose ball taken away by Beasley. Beasley goes coast to coast for the layup. And he's one of the quickest, he's one of the quickest guards in the league, in the end. He's a jet and he can shoot it, Came off the concussion thing. It hasn't been quite the same since, but we thought there was some contact there, but it's not. Masic misses, and Thomas convinced that he got rid of the basketball before he dragged that pivot foot. And San Francisco turns it over for a 3rd time tonight. San Francisco, after that slow start, up to 42% from the field. They have matched their 3-point make total from 2 nights ago. And that says a lot about this team, right, D'Lo? They only made 5 threes. They still scored 82 points, 50 of those in the paint at San Diego in their most recent game. They can beat you in a multitude of ways. They've got the guards, they've got the shooting, they've got the size, they've got the rebounding, and they've got the defense. So, and they play unselfish, and, they've got the spirit. They've got pretty much the complete package. First trade tonight for Yuto Yamanouchi Williams, transfer from Lamar out of the Southland Conference. He's now hit 7 threes in his first 3 games in a Portland uniform. Beasley, the extra pass, Newberry flashes. Down the lane, shot of jumps for 3, book it. You talk about a poetic possession. San Francisco got the best available shot as Harris watches his floater horseshoe off the iron. Ауди халуун голонгууд миний ижиж байгаа юм аа сонсож байна уу? On the first half clock. He can feel this one slipping away. Jonathan Mobo in the blink of an eye up to 11 points. Already a rebound shy of what would be his 9th double-double of the year. Timeout on the floor will take it with him. San Francisco has grown its lead to 9 with 4:19 left in the first half. The USF women's basketball team members, please stand up.
this guy. He's got 11 points, 9 rebounds, a couple of assists with a lot of time left on the clock tonight. Yeah, I mean, he's just doing his normal thing. Now it's expected. If he starts hitting the jump shot, then we're just gonna might as well just, as they say, you know, throw away the whole kitchen, because then he'll just have the complete package. You know, if he starts hitting outside shots. Яа, за өдрөө дэвчлээ. To 7 points for the pilots. And За сая enkhiin-od миний 3 хийсэн үү те? You say you can't have everything. Giannis said something. Замд оноог салгаад исуулгаж чадсан. Dunking ability, rebounding, size. Хин ясыг сайхан дуусгах хэрэгтэй байна да. 3:47 секунд хугацаа өгсөн. Didn't give me shooting. He couldn't have gave me everything. And it's like Mobo, you know. I mean, they say he can hit the outside shot, but it's like, you know, you're rebounding. 30 байна. Энэ оноо бас л хоцорж орсон эвэрэл байгаа юм. Scoring. You can't have everything, you know. right now, Mobo on the bench. Justin Beaker, who played well. За Justin Beaker гарч ирсэн байна. Ryan Beasley-тэй хамт Marcus Williams гээд нэлээд жижигхэн тавд гарч ирж шүү. Талбай дээрээ бодоод ингээл янз бүрийн rotation үзээд байгаа ерөөсөө өндөр намаар нь гаргаж үзэн, шиддэгээр нь гаргаж үзэн. За энэ хүүхэн сүүлдээ зүүдэнд орж ирэх байна. Jonathan Mobo and Tyler Harris game. 4 double-doubles this year, averaging close to 13 points, nearly 8 rebounds per game in his true frosh season. Struggled from the field a couple nights ago against St. Mary's defense, which a lot of college basketball players have against Randy Bennett's bunch over the years. That's not an easy crew to have a big. За 37-31 болж. Та хэдээс хажууд чатан дээр хэрэлдээх шүү гэдэг орондоо нөгөө маргаана хийсээр Player of the year, Diamond, and they obviously have the NBA guys and Patty and Deli, and then the big fella. За 37-32 бол 5 оноо бол ойртсон шүү. Эхний хадсан сүүлийн 3 минут 25 секунд. Mobo гой дамжуулалт шилжсэн, Beaker 3 шидсэн байдгаа. Beaker ч тэгж чиг тоглох боломж олддгүй тоглогч. Сая бол их л хоо болсон гой 3 дээр байсан тэгээд. Унгаж чадсангүй дээ. Доор алдаа гарчлаа. Яноны зүрх бол 3 болж өөртөх боломжтой боллоо шүү. Tyler Robertson, you can see why Shante Leggins insists on having him West Coast Conference-ийн бас нэг тоглолт өнөөдрөөс болж исэн. He's up to 7 points and back to the free throw stripe. Санта Клара байлуу да нэг нь бодоо олгож ирсэн шүү дээ. Хичнээн онооны зүг тоож ирсэн санагдаа. Commentator Jinx. Which is, you know, Robertson, a guy like that, that's a fifth senior, you know, all conference player, you know, you're going to trust him out there with, you know, foul trouble. You know, you might not trust, you know, a freshman or you know, a guy that hasn't been За enkhiin-od маань буцаагаад ирсэн байна. Fifth year senior, your leading scorer, you know, you want to pick up a W as he. Хоёр дахь шийдэл дуугаж чагаад үлдчихэл дуунлаа да. За 37-33 4 онооны зүрх 3 минут хугацаа үзэхний хас дуусахад Жон салаад ихний хасыг дуусгачмаар байна да. Mobo Mobo Malik Thomas хоёр ойлголцсонгүй. За харин нөгөөх нь ашиг очод тоглооны алдаа гаргачлаа. За Ньюбери орж ирж байна. За нэг хөлбөр Мобогийн алдаа. Мобогч алдаа биш зүгээр амрааж байгаа юм. Ингээл солиод идэв юм да. Яг нэг тогтсон тавтыг 2-3 минут харуул их юм да баг. Тэгээд солилцоо. Нэг хэсэг enkhiin шиг үлээ enkhiin-od хэлж байгаагаар бол яг нэг гой тогтмол тоглолт үе бол ирээгүй л байгаа юм шиг. Thomas дундын зайнаас сая гой хөлбөр явлаа да. Хамгаалмаар байна. Самбартаа сая байрлал авч амтсангүй Жош Күнэн удмаар алдаа гаргалаа.
2 nights ago at St. Mary's. They're in the double bonus now. These will be free throw attempts 12 and 13 for the Pilots in the opening half. They only average 18 free throw attempts per game. They've got a chance to flirt with their season average. За Milwaukee Bucks before we reach halftime as Steph Curry-г Golden State Warriors-ыг хожижээ. spin around and out. Chicago Bulls Wemby-г San Antonio Spurs-ыг хожиж байна. 71%. Pelicans Dallas-ыг ямарчсан хожиж байна да. Pelicans rotation international pickups. Lakers хоёр алаан болж байна. Эхний хагас. New York Knicks Memphis-ыг хоцсон. Memphis ч бүр баларж байгаа шүү дээ. Marcus Smart нутагсны бэртэл авсан. Сая өмнөх тоглолтод дээр Desmond Bane гიშгсэн. Jaren Jackson Jr. бас бэртлийн асуудалтай өнөөдөр тоглоогүй гээд ер нь улирлаа эрт таяж байгаа багуудын нэгээр. Memphis тодрондоо Malik Thomas-ын 3 оноо. Энэ тоглолт нь ингээд 3 дахь удаага 3-аас унаглаа да. Thomas гоё байгаа. Шийдэлт үнэхээр сайтай байгаа. 8 онооны зөрүү дахиад нь 2-3 сайн хамгаалаад 13 онооны зөрүүтэй дуусчихмаар ихний хагасыг 3-аас шидсэн амжилтгүй самбарт гоё ашлаа. Майк Josh Kuhn заслан тавих гээд болсон. Newberry 3-аас шидгээ болсон. Майк 17 руу орсон. Newberry дөгсөн. Бөмбөг алдах төглөөдөө. За хамгаалтын алдаа болж аашгүй. Сая ч ихтэй Newberry-гийн хувьд бас тоглооны алдаа байж болох. Илүү алхам төвлөжлээ. Тийм баха сая. Хамгаалтын алдаагаас илүүтэйгээр Newberry өөрийнх нь буруу үйлдэлүүд их байсан. Made threes in this first half. We've seen them have some big games from the Тороолот биш дээ. Ер нь бол энэ games of the calendar. өөрсдийнхөө саналуудлыг Consecutive games. илэрхийлийг өсөж байгаа хүүхдүүд их олон байд юм шиг байна. Угаасаа байдаг л багтал та. Тэгээд тэд нэр орж ирж бас мундаг юм айхтар юм бичнэ. Тэгээд бүгдийг бандуулаад одоо энэ баг ярилцах хөнгө болох баг. Би яг нөгөө одоо хараал мараал хэлж байгаа ч юм уу жоохон тийм сөрөг юмнуудыг бол жоохон устгаад тийм хүмүүсийг бандчаад байд юм уу. Майк дундын занаас самбартаад гоё унаглаа да. За 5 оноотой. 8 онооны зөрүү 40 секундын хугацаа үлдсэн. Цаг нь яваад идэг. Бөмбөг түрээгүй байхад. Чи бөмбөг цаг явах юм байна. Дөрөвдүгээр үед биш үү бус үед чинь бөмбөг орсон дараа цаг яваад идэг. За 44-36. 49% from the field in this first half. Portland 40% on the other side trying to get closer before the break. Newberry picks up Masic. Гоё хамгаалсан. Маш хэцүү байдлаар шийдүүлсэн. Самбраас Malik Thomas аваад ихний хагас дууслаа. За ингээд 44-36 8 онооны зөрүүтэйгээр USF маань илүүрхлээ. За enkhiin-od-ийн хувьд 2 алдаа эрт аваад жоох алдааны асуудалд орсон ч гэсэн сүүл тэрэн гарч ирээд одон зэн шидэлтэй амжилттай болгоод самбардчны 2-оос игээд 5 оноотой дуусглаа. За 2 дугаар хагасыг болохыг бүгдээ тун удахгүй халцгаанаа. За хүмүүсийн бичиж байгаа дээр зарим нэг тайлбарыг хэлье. Kappa Pride-ийн бичээд байгаа энэ Irving шиг ордог мордог гэдэг энэ юм ерөөсө тоглогчоо мэдэхгүй байна л да нэгдүгээрт. Тухайн тоглогчоо мэд хэрэгтэй. enkhiin-odыг мэдж байгаа хүмүүс бол бүр жоохносоо л ахуулаад дөө ер нь холбон тоглогч бусдад ассист өгөх дуртай. Шаардлагатай бол өөрөө оноогоо авчдаг. Шидэлтийн хувь нэг сүлүүд ер нь нэлээд сайжирсан хинэж дээгүүр шидчихдэг. Гэхдээ хамгийн гол нь одоо нэг playmaker гэдэг тоглогч байхгүй юу? Assist first тоглогч. Тэгэхээр assist first тоглогч ер нь бол тэгж өөрөө оноо авахгүй ч тэгж явна гэж хизээч байхгүй. Тэгэхээр одоо юун өөрөнгө гэж болоо явчих уу та. Тэгэхээр тоглогчоо мэдэхгүй байна л да манайха нөгөө highlight үздэг. Манай юу үзэгчтэй байгаа ш үзэгчдийн дийлийнх нь бол хэцүү л дээ.
цаанаас өгж байгаа дүрс нь бүр ингээд харалцчих юм. Энэ ядаргаатай юм болж байна өнөөдөр. Ядаж реклам өгөхгүй юм багт. Би царайгаа гаргамааргүй байдаг. Амарлж байгаа амтэн хүн амир сахал усандаа баригдсан сууж идэг. Тэгэхээр манайхан enkhiin-одынхоо тоглолтыг ер нь сайн мэддэг болно шүү. Өөрийнх нь онцлог нь юу вэ гэвэл чи одоо playmaker онцлогтой тоглогч. Улирлын одоо энэ 12 зан 20 тоглолт байлаа гэхэд сүүлийн 10 тоглолтод бол playmaker-ийн ролоос түүний тасчлуулагч бол аваа хичээд байгаа. Ер нь бол USF-ийн байрал руу жоохон шилжүүлж байгаа юм шиг надад бол санагдаад байна. Энэ бол тааруу мэдээ өөрийнх нь одоо тоглохыг хүсдэггүй байрал шүү дээ. Дээтэнд өнгөрсөн үйлрэл бол бас одоо USF SG-ийн байрал дээр их тоглуулсан. Ууланд өөрөө бол бөмбөгтөд тоглох дуртай тоглогч манай хүн чинь. Тэгээ ер нь бол яг ийм системд их уусахтай сайн тоглогч. Одоо нөгөө давуу тал нь надад бол тэгж харагдаж байгаа. Сул шидэлтүүдэд унахгүй байна гэдэг бол том асуудал. Бөмбөгөө алдна гэдэг бол том асуудал. За тэгээд алдааны асуудалд орно гэдэг бол том асуудал. Энэ гурван асуудлаас л хол байхад ер нь гайгүй болчих боломжтой. Крис Герловснаас шүлэгчийн энэ систем бол систем гэж одоо ч гэсэн учир олохгүй л яваад байна. Тэгээд ер нь бол юу болж байгаа вэ гэхэлэр ротейшнл олох гээд л янз бүрийн хүмүүсийн хооронд нь хамтан тоглож үзээд байна. Ялангуяа энэ ранк доогуур хуу багуудын эсрэг иймэрхүү юмуудыг маш их туршиж байна. Тэгээд одоо энэ бүсийн тоглолтуудын ялангуяа 2 сард хийх чухал тоглолтуудыг бол ер нь бол ротейшн бол тогтчих واخ гэж бодож байна. Тэгэхээр энэ яг тогтсон ротейшнд өөрийнхөө авдаг минутыг аваад үлдчих юм бол тэр нь том амжилт болно л доо. Тэгэхээр энэ дээр л бид нэр гол нь анхаарах хэрэгтэй. За яг хөө тэр статистик оноо assist, rebound гэдэг тэр юмнууд нь мэдээж хангалттай биш байгаа. Бид нар бүгдээрээ мэдж байгаа. enkhiin-od ч өөрөө мэдж байгаа. enkhiin-odын агент хүртэл мэдж байгаа. Одоо юу гэдгийг 15-5-5 average хийх одоо бүрэн потенциалтай тоглогч гэдгийг бүгд мэднэ, өөрөө ч мэднэ. Гэхдээ NC-ийн сагсан бөмбөг жоохон өөр гэдгийг та нар бас ойлгох юм чинь. NBA биш. NC-ийн сагсан бөмбөгт бол бүх юм далсчуулагчийн үгээр явна. Тим нэгэн тоглогчид одоо юу гэдгийг зөвхөн энэ нөхрөөр хөлбөр явна гэдэг ч юм уу. Ер нь бол нэг их тэгэж ур чадвар ч юм уу тиймэрхүү юмд бол хайдахгүй. Багийн хамгаалалт, багийн тоглолт гэдэг юм илүүд үздэг, удаж довтолдог. Яг сурсан хөвлбөрийн дагуу бэлдсэн хөвлбөрийн дагуу довтолдог ийм. NBA-г бол шал өөр шүү NC бол. Тэр манайх NC-г бас жоохон мэдмээр байна. Тэгээд яг тэр дасчуулагчийн сурсны дагуу хийхгүй л бол тэгэл ерөн сэлгэрөө суух магадлал маш өндөр болчихно. Тэгэхээр эхлээд enkhiin-одыгоо тоглолтыг одоо өдөрт мэддэг л болчмоор ихэнх хүмүүс маань. Даанч мэдэхгүй л байгаа даа л да. Одоо болтол манай хүнийг өөрөө орл гэдэг байгаа. Тэгээд өөрөө орчих юм бол тэгээд бүр сэлгээнд суугаад бүр тоглох минутгүй болно шүү дээ. Америкт оноо аваад авах юм бол нөгөө багийн эдтэйгээ асуудалд орно шүү дээ. Багийн эдтэйгээ асуудалд орох юм бол тэгээд ойлголцол байхгүй болоод баг дотор гуур амьсгал эвдэгдэн шүү дээ. Гэх мэтчлэн ингээд одоо зөвхөн энэ статистик оноо авдаг энэ юмнаас гадна айгүй их юм энэ сагсан бөмбөгийн цаана байгаа л та манайхаа. Тэгэхээр иймэрхүү юм дээр төлөө нэг жоохон ухаантай хандъя гэд. Дээрээс нь хүлээцтэй хандъя гэд. Яг хөө сүүлийн хэдэн тоглолтууд бол үнэхээр одоо юу гэдгийг статистик хангалттай. Гэхдээ баг нь хожоод байгаа ч гэсэн статистик хангалттай болгоод хүмүүс одоо яаж энэ бэд орох юм бэ гэхэл инээ тэрийн хүмүүс ингээл янз бүрийн хүмүүс л сошиалор зөндөө янзын бичиж байгаа. Тэгээд би бол ерөөсөө хүлээцтэй байл гэдэг. Хүлээцтэй бай. Тэгэхэд хүлээцтэй байхад болно. Нэг тоглолтод л өөрт нь боломж олдчихвол болох. Тэгэхээр манайхан жоохон одоо энэ өөрсдийнхөө энэ мундаг анализуудыг жоохон бодож бас бичмээр байна. Одоо бол ерөөсөө хамгийн гол нь миний хэлээд байгаа энэ 2 дугаар сард болох энэ одоо одоо бүсийн тоглолтуудыг 2 хуваачил 16 тоглолт. Тэгээ энэ 16 тоглолтын эхний хагасын тоглолтууд бол ингээд нэг ротейшнуудын янз бүрийн юм ингээд нөр туршиж байгаа сүүлийн хагасын тоглолтууд дээр бол яг үндсэн ротейшн ер нь бол нэг тогтох бах. Ялангуяа сайн багууд эсрэг.
За энэ үндсэн ротейшнд багтгал номер 1-т чухал байна. Тэгээ энд мэдээж багтахын тулд алдааны асуудалд орохгүй байх хэрэгтэй байна. Сул шийдэлтүүдээ хийх хэрэгтэй байна. Хамгаалтан дээр ялангуяа ерөөсөө алдаа гаргаж болохгүй. Энсийг нь ашиглаж нь бол хамгаалтан дээр алдаа гаргах юм бол маш хурдан суулгадаг. Бөмбөгөө алдах юм бол маш хурдан суулгадаг. За яг сул шийдэлт алдах бол гайгүй. It's okay заяа. Тэгэхээр 2 сард болох тоглолтууд дээр л ротейшнс гарчихгүй л баймир. Миний бол хамгийн гол одоо харж байгаа зүйл бол энэ биш. Тэгээ мэдээж яг оролт хийхдээ жоохон илүү сайн болмоор байна. Хөлийн ажиллагаа бол жоохон их амархан унчаад байгаа. Ер нь бол өндөр урт юм чинь бас өндөр уртынхаа нэг давуу талыг ашиглаад алдаа аваад дайраад орох боломжтой үе дээр ороод байвал бол нэг зүгээр. Улирлын эхний нэг 4-5 тоглолтод бол тим оролтууд хийж байсан. Сүүлд бас нэг 18 он авах дээр ч гэсэн слэм данк хийж байсан. Нэг тиймэрхүү юмнуудыг бид нэг жоохон мэдээж төлхөө хармаар байгаа л та. Тэр бол ойлгомжтой л та. Тэгэхээр их олон юм биш үү манайхаа. Тоглогчроо бүгдээрээ мэдэн шүү. Тэгээ асуудалтай байгааг бүгдээрээ мэдж байгаа мэдчих. Биднээс илүү өөрөө бүр хамгийн сайн мэдж байгаа. Тэгэхээр нэ хэдүүлээ энд нэг цэцмэргнээ булгацлаад авах шаардлага байхгүй бах гэж бодоод байна. За энэ цаанаас ч энэ бүр ингээд хавар болгоо хаагаа хийчлөө. Дахиад нэг рефреш хийгээ үзт юм уу? Энэ нэг техникийн асуудлаа шийтгэл хөрхийн манай шууд дамжуулалтын маань шийдэж чадахгүй л яваад байгаа шиг байна да. Тийм Saint Mary, Santa Clara, Gonzaga 3-тай хийх тоглолтууд бас ер нь их юм харагданаа. Тэгээд тэрнээс өмнө л учраа олох хэрэгтэй байна. Тэгэхгүй бол яг эднэрийн эсрэг учраа олох гээд нэг тиймэрхүү юм нэг үү ерөөсөө бүтэхгүй. Тэр бол тийм одоо үгдийн боломжийг эсрэг багж өгөхгүй. Тэгээ би бол яг Крис Гөрвснаас шүлэгчдэр бол жоохон шүүмжлэлтэй байгаа нь юу гэхээр энэ ротейшныг арай л их ойр ойрхон одоо солилцоо хийж юм уу даа л гэж хараад байгаа. Тийм нөхцөл байдалд чи ер нь ямар ч тоглогчийг тогтмол сайн тоглох хэцүү шүү дээ. Тэгээ ялангуяа enkhiin-od шиг яг нэг довтлогоо нөгөө төгсгөдөд тоглогч биш. Тэгээ тийм тоглогчийн хувьд бол яг өөрийнхөө нэг ритмийг олоод өөртөө ихтэй болох тийм боломж өөрт нь олдохгүй байгаа байхгүй. Тэг яг уул нь үлрэлийн ихэнд бол тийм байгаагүй шал өөр байсан л та. Тэгэхээр өөрөөс нь ч боллоо, дээрээс нь дасчлагчаас ч боллоо. Ер нь бол довтлохоог одоо төгсгөдөд тоглогч enkhiin-odоор явдаг хөлбөр бол эрс цөөрсөн. Одоо холын зайнааслыг олдсон боломжууд дээр шийдэх хэрэгтэй байна. Одоо холын зайн шийдэлтүүдийн одоо хөлбөрийг бол enkhiin-od дээр их зурж өгдөг шүү дээ. Энэ шийдэлтүүдэл унгаад хахад бол ер нь бол асуудалгүй. Тэр тэн дээр л жоохон ихтгэлтэй байчмаар байна. Тэгээд хэдүүлээ зүгээр сайхан хүлээцтэй тайван юмны нэг наан цааныг нэг ойлгоод үзэж сурах хэрэгтэй байна. 2 жил би өгүүлж байна. Гэтэ өнгөрсөн жил бол дэйтний бүрэлдэхүүнд байхад бол үнэхээр боож өгмөр байсан. Яагаад гэвэл тасжуулагч нь бол үнэхээр ерөөсөн enkhiin-odыг шал буруу байрал дээр буруу нөхцөл байдалд тоглуулдаг байсан. Тэгээ тийм нөхцөл байдалтаас ч яаж амжилт гаргах вэ? Дээрээс нь баг бол их орон гар маш олон тоглогчдод бэртсэн амжилт бас гаргаагүй гэдэг асуудлуудтай. За энэ USF-ийн хувьд бол харин амжилт гаргаад байна. Хамгийн гол юм бол амжилт гаргаж байгаа дээр одоо өөрийнхөө олдож байгаа боломжууд дээрх ялангуяа талбай дээрх тэр нэмэх асуу үзүүлэлт хэдэн минут тоглож байгаа гэдэг чинь маш чухал байхгүй юу? Статистикаас илүү чухал гэж би бол тэрийг боддог юм шүү. Сагсан өмгийг одоо энэ нэг холоон жил нэг үзээднээ судалцсан үеийн хувьд бол тэгээд NBA-ийн драфтаар орох тэр боломжийн асуудлууд бол 2 сараас ер нь эхэлж илүү чухалчилж яригдана. Заавдахгүй тоглолтын 2 дугаар хагас маань эхлэндээ ямар ч сая эхний хагасын сүүлийн төгсгөлийг бол их сайн тавилаа enkhiin-od маань. Нэг шидэлтэй унгаад нэг өөрт болцсон тэнэж явсан өмг өөрт нь ирээд самбардад 2 оноо олгоцсон. За гэхдээ Сан Франциско Донсын номер 1 шидэгч одоо Малик Томас болчиход байгаа. Яхахгүй. Уул нь enkhiin-od бол шидэлтийн хуваар бол бага тэргүүлж ирсэн. Ассистээр тэргүүлж ирсэн. Ассистыг нь Маркус Уильямс Обо 2 дээрэндэж аваад илүү холбогчийн байрлалын тоглогч нөгөө 2 болсон шүү дээ. Джонсон Мобо нэг хэсэг бүр
түүний тоглогч мөртлөө одоо Никола Йокич шиг яг тэр сүүлийн довтлооны өмнөх ассистыг өгдөг төв болцсон явж байсан. Ер нь хэвээрээ байгаа. За Маркус Уильямс бол хамгийн их бөмбөгийг эзэмшдэг тоглогч нь хэвээрээ байгаа. За Малик Томас харин юунаас өөрт олдсон боломжийг туунсан ашиглаж орж ирээд багийн одоо шилдэг мэрэгэн бууч болоод дээрэс нь оноогоор багс бага хэдэд удаа тэргүүлсэн. За ингүүд энхийн одын маань үүрэгрөө ер нь жоохон шахагдж байгаа. Энэ бол одоо миний хамгийн их тэр санааг зовоож байгаа зүйл гэж хэлж болно. Тэр оноо моно статистик хамаагүй надад бол тэр байдлаа байна. Гол нь энэ ротейшнд байж яг энэ хөлбрүүдэд оролцох их чухал байгаа. Ротейшнд байж хахад бол нэр үнэхээр 1-2 юугийн тоглолтоор юм хэрэгж болно, өөрчлөгдөж болно. Тэгэхээр би бол энэ ротейшнийг их чухалж үзээд байгаа юм шүү. Одоо бол ямар ч ротейшнийг тогтсон ротейшн байхгүй. Бүгдийг нь бол 2-3 минут яваад солино. Сайхан сольж өгөн дээ харин ч нэг. Тэгээ Майкийн талбай дээр өнгөрүүлж байгаа минут бол тэгж их багасаагүй. Энэ бол мэдээж хамгийн сайн мэдээ. Гэхдээ яг үндсэн ротейшн хэрвээ энхийн одгүйгээр ашигтай байгаад эхлэх юм бол тэр минут багасах байхгүй юу? Тэгэхээр тийм одоо өөрийн сэлгээнд суулгах шалтгийг л өгж болохгүй гэсэн. За суул шидэлтэй хийх бол нэг хэрэг хамгаалтан дээр л алдаа гаргаж болох. Хамгийн гол юм бол хамгаалалт. Би өмнөх лайвараас хэлсэн шүү дээ. USF Dons-ын харын үсэг болсон хождог хамгийн гол зэвсэг бол хамгаалт юм аа гэж. Энхийн од чинь хамгаалтынхаа бүр номер 1 тоглогч байлаа шүү дээ удирлэглэхэд. Эхний 4-5 тоглолтын дараа бол за сүүл рүүгөө бол ер нь мань хүний хамгаалт бол жоохон суларцсан. Жоохон ч байх. Ер нь их суларцсан. Тэгээ алдааны асуудал их орж эхэлсэн. Тэгээ улмаар өөртөө итгэлгүй болчихлоо чинь шийдэлт яаж унах вэ? Ингээд энэ үндсэн 3 асуудал маань 3 дараараас холбогдчихлоо энхийн одын одоо энэ ротейшны асуудал бол яригдана. Тэгэхээр 2 сард болох тоглолтуудаас өмнө л ер нь учир олж хэрэгтэй байна гэж. Хүсмээр байна. Ерөөмөр байна. Залбирмаар байна. За энхийн одын 3 шийдсэн шийдэлтийг харуулж байна. Багаараа 7-3-аас хийсэн. Up and down moments in the opening 20 minutes, but all in all, near 50% effort from the field and за Utah Jazz Lakers хоёр алцаал байна. 79-77 2 онооны зүрхтэй Lakers хожиж байна. Utah талбай дээр тун сайн байгаа. Өнөөдөр Lakers-ын LeBron гэж гисэн тун сайн хожиж байна. D'Angelo Russell 23 оноо авсан юм шиг өнөөдөр. Эмэр. LeBron-ы эзэгүүд өөрийгөө харуулж байна да. You got to shoot the three and you got to play D. And USF does a little bit of everything. And rebounding, headed by their main man Mobo, everybody falls in line behind him. And it becomes contagious, you know, the rebounding. Well, just an 8-point game here at the half. Portland still very much in it. San Francisco, the lid lifter of a 3-game homestand. LMU comes here on Thursday. Then it's St. Mary's in this building, and what very well could be a couple of undefeated WCC teams going up against one another. But if you're San Francisco, this is too good of a league to look ahead. Yeah, I mean, you can't look ahead from past tonight. We got an 8-point game tonight. Got to protect home court, and you know, St. Mary's is always a tough out. You know, LMU. They've had their up and downs, but you know, preseason. За ингээд тоглолтын үед дураас эхлэх бэлэн боллоо доо. Тийм ээ, USF маань талбайд нэг шилждэг байгаа. Анхлаар батхад баярлалаа. Гоё мэдээлэл өгч байна. Ингээ гоё би биэндээ хэрэгтэй мэдээлэл өгж гоё чатлаж хэлүүлээ. Та нар гоё юм тэгээд юм шүүмжлэлийг бас хэлчихийг учиртай шүү дээ. Constructive criticism гэж байдаг байхгүй юу? Одоо их тийм ойлгож сайтай үр дүнтэй шүүмжих юм да хийх гэж constructive гэж үүдэг тийм логиктой шүүмжих юм. За эхэлсэндээ доошо гой хөлбөр явлаа да. Малик Томас хоёр оноо авсан. enkhiin-od Mobo доошо Малик Томас руу явсан хөлбөр. За үе ихлээр эхний 2-3 довтлогоо баг нь ерөнхийдөө хөлбөр явуулна шүү. Яг ярьж байгаад гарч ирнэ. За тэрнээс хойш бэлдсэн хөлбөрлөгөө шилждэг дээ ер нь тэгээд. За бүгд нэг лайкад арцгаачих уу. Лайкын давалгаа явъя.
Хураа гэдэг шиг. Энэ Яманочи Уильямс гэдэг энэ Японд олж байгаа юм шиг байна тий. Портландд тэр сая шидэд алдсан чинь алдсан хоёр нь олгочлоо. Бари Вон одоо жишээлбэл ингээд rotations бүр гарцсан байгаа үст тэр та нар анзаарсан бол. Тодорович бас бүр гарцсан. Энэ хоёр шиг ингэж бүр rotations гарч болохгүй. Эсвэл нэг 10 минут тоглож болохгүй. Тэгээгүй байхад ер нь бүх боломж нээлттэй хэвээрээ. Бари Вон бол их удаан юм байлээ. Тоглолтын эхнээс удирдлын эхнээс ерөнхийдөө rotations гарцсан. За Тодорович бол хамгаалт их тааруутай байлээ. Дээрээс нь өөрөд олдсон боломжийг ашиглаж чадаагүй суу шидэлтүүдийг их алдсан. Тэгээд ер нь rotations гарцсан шүү дээ. За Мобогийн ихний жолооч хидэлтэй амжилттай. Now 15 for 15 at the free throw line in West Coast Conference play. It's funny, Shante Liggins looks the same as he did. Хоёр дахь алдсан. 47-38. He hasn't aged a bit, man. Гураваас Робертсон шидсэн амжилтгүй. Самбраас Ньюбери, Уильямс. Гурвдуу гаргасан Малик Томсон шидэлт давчлаа. За гэхдээ USF-ийн бөмбөг хэвээрээ үлдсэн довтлоход 4 секунд үлджээ. Нэгэн хүн үзэж байхад ердөө 340 лайктай авахтай. Come on манайхан ганц тост дарч. Лайк хэрэгтэй юм гинлээ шүү. Лайк хэрэгтэй юм гинлээ. Одоогүй энэ YouTube-ийн AdSense аккаунт холбож бүх юм гоё болж байгаа. 2 сараас залаад өгнө. 2 сараас эхлээд ер нь ранка тогтмол даргаад топ 10 маа гэдэг дөндөө юмуд яриад бэлдээ байна. За 47-38 байгаа. Хамгаалт гоё болж байна. Давхар хамгаалт очсон. Майк close out defense хийгээд очсон. Хажуугаар нь зөрж ороод Мобогийн эсрэг хоёр наавлаа. За 47-40. 7 points in this game, and that's what San Francisco's lead is cut to. Mobo finds Williams. Мобо горлоо өгсөн Уильямсын шидэлт амжилтгүй. Уильямс ердөө 5 хоноод өнөөдөр их чимээгүй тоглож байна. Би онцолж байна. Уильямсын ерөн шидэлтийг тааруулчихад байгаа. Мобо горлоо дахиад өгсөн. Ньюберигийн шидэлт байдаг бай. За USF-ийн шидэлтүүдээ хараараасаа алдаад. Одооны довтлогыг enkhiin-od дуудвал яад юм бол та. Хийж найдах юм да. Сая enkhiin-od-ын туссан хамгаалт маш гоё орж ирлээ. Далж явахт намархан шидүүлсэнгүй. Уильямс, Ньюбери дахиад энэ удаа унлаа. Маш хэрэгтэй шидэлт байлаа саяны бол 50-40. Builds its largest lead of the night, now up 10. Yeah, it's it's kind of an interesting thing to say that. It's like, oh, we're unhappy, but we got our biggest lead. That's just the life of a coach, a college coach. You're never happy. You can always find something, even in the good of the score. You're always going to find something that makes you scratch your head. Now San Francisco up double figures for the first time tonight as we step aside with 17-12 left to play. He was given the nickname Woo by SF sports writer Bob Rothman because fans would shout woo. For 170 years, Catholic Charities has been dedicated to finding
Your lead short-lived as once a Gorosito. За тоглолтын Second three tonight. 2 дугаараас үргэлжилж байгаа. And 63 trays as a true frosh last Дундын зайн шидэлтийг амжилттай болголоо. Маркус Уильямсын шидэлт унсан. Yeah, you can't keep him down too long, and they're jawing back and forth. Williams and За 52-43. Robertson turns Алда. the corner and draws a foul. Marcus Williams handed the citation. Дээдийн одоохондоо AdSense аккаунтаа яг YouTube-ийг холбож амжааг байгаа. Before Тэг янз бүрийн тийм орлого олох молох юмуд бол байхгүй. Төр зогсоодсон байгаа. Тэр мэрийг янзлчаад ер нь хүмүүс эхлэх гээд байгаа мó. the first on San Francisco. YouTube-ээр чинь бас Since the opening орлого олж болдсон байл шүү дээ, тий. Тэвчээ оны өмнө эхлээд нэг харсан чинь бүр $300 олцсон явж ирсэн шүү дээ. Тэр мөнгө авч чадахгүй байгаа юм л та. Одоо авах асуудлаа шийдчихгээл since he scored the first 8 points for the Pilots. гоё болно. Robertson Робертсон дор маш гоё хамгаалтыг хийсэн. Ньюбергийн хамгаалт гоё байна. Малик Томас хурдан тоглохоо. Маш хэцүү байдлаас 2 оноо авсан. 54-43 болголоо. 15 points for Thomas. San Francisco by За яг одоо энэ талбай дээрээ 5 тоглогчвол бүр яг үндсэн тавт тоглолтын эхлүүлдэг тавт ротейшны бас үндсэн тавт бол мөн. second. That will take us to another timeout. За Райан Бизли сэлгээгээр орж ирээд 6 тоглогч болоод орж ирдэг. Тэгээ Бизлигийн тоглоомд оролцоо бол бүр байхгүй болсон. Гэрцнээс нь хойш 43 San Francisco on top. Бизлигийн тоглооны тоо ер нь enkhiin-od хоёрын ер нь Малик Томас руу их очсон доо. interested in his staff. It's kind of The San Francisco Tie Show. Харин тийм ютубер чинь хүмүүс амар олдсон гэсэн. The San Francisco Associate. Тэгээ ер нь бол эдийн тэрийг мэдэрсэн, ойлгосон, их хэрэгтэй мөрөдийг ч гэсэн ойлгосон ер нь бол тэгээд нэг mëсэн AdSense аккаунтаа холбож байгаад тэгээ AdSense аккаунт холбохын тулд энэ YouTube-с нэг шуудан ирд юм байна. Тэгээ би шуудантай байх хэрэгтэй болоод шуудангийн хаягаа нээж аваад Монгол дугуйнаар дамжуулаад тэгээ шуудангаа өгөөд дахиад захиалсан чинь одоо хүртэл пин код маань ирээгүй л байна. Тэгээ тэрийг хүлээгээл өчнө. 2 сарын 1-ээс өмнө ирчихвэлгүй дээ. Тэгэл ер нь бэлдсэн гой контентуудаа бэлдээл ер нь тогтмол юмнууд оруулаад явна гэж бодоод байгаа. Тэгээ одоо ч гэсэн бас жоохон амарч байна. Манай жижиг нэг хүүхдүүдийн хичээл сургууль амарчсан. Summer vacation зуны амралтын үе байхгүй юу? Тэгээ одоо 2 сарын 1-ээс хичээлүүд орно. 2 сарын 1 бол Австрали Шинзландчуудын хувьд бол 9 сарын 1 гэсэн үг. За Utah Jazz Lakers-аас илүү гараа явчлаа шүү. 91-84 болоод. Өндөрч LeBron байхгүй. Дээрээс нь Utah ч ерөн сүүлийн үед талбай дээр тун сайн тоглож байгаа. Сүүлийн 11 тоглолтынхоо 9-т нь очсон байсан гэсэн. Юу вэ? Амар стат байсан шүү дээ. За Австралийн нээлттэй тэмцээн Австралийн Мельбурн хотод өнөөдөр эхэлсэн. Тоглолтууд ч таланттай гоё болж байна да. Энд тэнд апсет бас ерэн гараад гарч байгаа л харагдаж байна. NFL-ийн плей-офф wild card weekend чинь бас энэ амралт өдрүүдтэйг давхцаж байгаа, таарж байгаа. Тэгээд өглөө Cleveland Browns хожигдсон. San Francisco up 11 on Portland. The Houston Texans хожигдсон. Houston Texans-ийн плей-офф шалгарч байна. За яг одоо тоглож байгаа Kansas City Chiefs өнгөрсөн үлрэлтийн аваргууд Miami Dolphins-ыг хожиж байна. Плей-офф та шалгарчлаа ингээд. За 54-43 баг 11 онооны зэрэг Portland opened with a win at home over Pacific before үгийг тасалсан. Маш сайн хамгаалалт. couple nights ago at St. Mary's. Here comes Thomas down. Томас довтлсон амжилтгүй тоглохыг Мобо буцаагаад 56-43 боллоо. За 2 дугаар агсын эхний 5 минутыг тун сайн тавьж байна да USF маань. that's Kenneth Reed. We got to come up with a nickname for Mobo like 13 онооны зэрэг хамгаалах хэрэгтэй да одоо. Cito. Яа хариуг нь барьлаа. Maybe Predator. Oh man. Mobo 12 points. Бид шуудын аяг маягтай болцсон. Тэгээ шинэ тэр аяг өгцсөн. Гой хөлбөр явсаа. Мобо ингээд ёк чиг дамжуултагаад This is where
Ассист мастер болчиход байгаа юм да. 58-46. Portland's got to be careful. Таслах төглөө. Williams knocks it away. Gorosito somehow Тасалт заа. right to Josh Coonan. Josh Coonan хамгаалтанд тун сайн байлаа. Урагшаа Мобо. Мобо дээр давхар хамгаалт ирсэн. Томас өөрөө орсон алдаа. Called. Malik Thomas with a game high 17 will take his first free throws of the night. Сая Томсын ордог бол яг алдаг гарснараа зөв шийдвэр болчихлоо. Тэрнээс ч буруу шийдвэр. Яг инхи одоор гаргацсан бол 3-аас суусуул байсан. Малик Томас, Маркус Уильямс хоёр бол ер нь бол довтлохыг илүүд үздэг хоёр тоглогч. Thomas, who's got his season average up to 10.5 points per game. 89% at the free throw За line. Крис Гөрлсөн шүлэгчдоор From инхи од Маркус Уильямс хоёрт нэг юм зөвлөөл гаргаж байна. with USC last Хоёрдугаар хэсэг эхлүүл ямар ч байсан үндсэн ротейшнэр эхлүүлж байна. Ерөнхийдөө болж байгаа учраас хамгаалт тоглох байлал нь болж байгаа учраас бас нэг солилцоо ихгүй байлгаад байна. missing Malik Thomas down Энэ бол сайн хэрэг. Hey, it's they've got, he definitely would have been one of their top Тийм Крис Гөрлсөн коучинг хэд хэдэн гоё хөлбөрүүд байгаа. couple freshmen. I think they got Ер нь бол инхи одоор эхэлдэг. three names that I can think А яг ассист инхи од дээр очихгүй ч гэсэн at least their third or fourth sleeve. инхи одын тэр бөмбөгөө гүйж байгаа. Тэгээд дараа нь бөмбөгөө аваад өгж байгаа дамжуулалтын хэсгүүд бол их чухал. Gold sometimes and За сайн харин хамгаалтан дээр туслах гэж байгаад өөрийнхөө үнийг мартаад эсрэг бол 3-аас хийчлээ шүү. that's where he's from. Иймэрхүү хамгаалтын алдааг л гаргаж болохгүй байгаа юм. Sometimes you gotta get outside. Довтлооны алдаа хаа сая Home isn't always, Маркус Уильямс сая өөртөө зай гаргах гээд. sometimes you gotta make your way. За Уильямсыг сольж байна, Бикрээр сольж байна. Marcus Williams whistled for the offensive foul and what's been Өнөөдөр бол бид нар нэг их тийм урагшаа прессинг хамгаалтуулыг харсангүй. night by his Ерөнхийдөө онооны илүүтэй яваад байгаа учраас. assists. Masic gets За энэ it дээр quickly but алдсан шүү. misses and Инхио самар зумбыг авсан. stops for San Francisco. 11-point lead for the Dons. Thomas on Малик Томас 3 шидсэн байдгүй доор Мобо дээр алдаа гаргалаа. on this end. It's on Bold danged it as he knocked Мобоч бас л third team foul on будагтай талбад бол шахдаг гара бол ер нь бие үт сайтай да. Мобо гэснээс нэрээ манай экс хүргэн Дрон Холмс маань дейтник өстө. transfer. Одоо баг дейтинг ихний 20 дотор орлоо шүү. I don't even know the rules now. I don't know if you have to even sit out. I don't know. 33 оноо 16 самбараар бага хожил хөтлсөн байлээ сая. Чигдэр үлээ да. So when it comes to this new system of Доор юу болоод өнөө Малик Томас 2 оноо авлаа. transferring 3 or 4 times and graduate 62 чис. transfers, new lingo to me. I don't know exactly. Одоо нэг жоохон хамгаалаад But when I 2 урд дараалал хамгаалчмаар байна. it was similar to, 3 шидсэн амжилтгүй самбараас авч чадсангүй. I went to Texas Tech, played for Coach. Доор харин алдчихлаа. Жош Кунни алдаа юу да. Decided to come back home. Портланд оноог салгахгүй ойртолох гал хичээгээл байна. Тун сайн тоглож байгаа өнөөдөр Портланд. Okay with your Тэгээ бүстрээс нэг хожигдсан баг Пасификийг хожигдсан байгаа. famer, two-time league scoring Пасификийг USF league selection. Well, Tyler Harris, Сан Франциско манаас хоцсон. great freshman in the WCC this year with the field goal and the Тэгээ foul. бас нэмэлт цагт арай гэж нэг хоцсон. Пасифик ч бас ямаргүй уучраа байсан. His third Яг хоёлын тоглолт байсан ч Tyler гэсэн Harris with his first field goal make of the night. балаан болсон шүү дээ тэр тоглолт бол бас. Averaged about 13 and 10. He's had a little rough. He's obviously playing in front of family. Maybe he's a little nervous, kind of thing. But getting back to your point about, me, I trade a lot of that stuff. Хоёр жилдээ алдсан. Some NCAA tournament action and some, at least a cup of tea in the NBA. Яа юу бол шүгэл дуурж байгаа юм болсоо. And all, but I'd probably trade one of those. Дрон Холмс энэ үлрэл бол бүр мангас байгаа. Дрон Холмс бол одоо бол NBA драфт ихэнх төвөгтөр сонгогдохоор хүртэл иргэдэд эхэлчихлээ. Broadcast with you. 2-3 удаа өстө мангас тоглолт хийгээ. Дээрэс нь Дейтон хожиж байгаа. Дейтний ранк топ 20 руу ороод ирнэ. On site for 7 оноос баг. more Dons WCC Тэгэхээр Дрон Холмс бол яг тэр сургууль чи өөр алдартай сургууль гэхгүй. on CBS Sports Дейтник сургууль чинь. Саксумынхоо түүхэрч тэр. next Thursday and Saturday. Тэгээ Атлантик дивизионд бол ингээд 50% from the field in this game. баг нэгт бичигдэж байна да одоо. 8 threes and they continue Тиймэрхүү юм бас хинөлөөл нөө. on the glass. USF бол тийм том сургуульд орохгүй. 17 for Portland. Хэдэн хуучин эртнэрүүд одоо Билл Раслын үед л 2 удаа авраг авсан байдаг. San Diego.
3-аас Newberry-гийн шийдэлд унлаа. Newberry 2 энэ хагас 2 дахь удаа амжилттай 3-аас тогтлоод байна. 65-51. За одоо жоохон хамгаалтаар идэвхтэй болгочмоор хамгаалт бол яг нэг тийм хүссэн хэмжээнд сайн байж чадахгүй байгаа. За самбраасаа авсан гихтээ алдаа гарчлаа. Дахиад Жош Күнний алдаа юм болоо да. Яг найдвартай самбраас авдаг төв бас байхгүй шүү дээ. Мобог тооцох юм бол тэгээд мобо ч гэсэн заримдаа өсрөл тэсрэл сайтай ч гэсэн яг өндөр урууны хувьд бол тийм өндөр бол биш. За заримдаа болохгүй бол Марковицкий гаргаж ирдэг л дээ. СГоDons насчлуулагч. Мобо бөмбөг тасалсан бөмбөг заанчээ санаатаа алдаа clear path foul баймарын урагшаа он гарцсан байсан. This game's getting away from Portland a little bit, leads up to 14, and that's what USF does. You know, they kind of play with you in the first half. You know, they kind of, you know, they put you to За сая өдөр нь үндсэн тавтыг нэлээд олон минут тоглож үзлээ шүү. Одоо ингээд сэлгэнийхээ орж ирж байна. Ryan Beasley орж ирж байна. Marcus Williams буцаад ороод ирсэн. Williams амарч жагаад орж ирсэн. Довтлогоо идэвхтэй байлаа. 2 оноогоо алдаатай. With the hoop and the harm, and San Francisco has stretched the lead to 16. It always seems like, you know, Marcus just plays, you know, he's been playing kind of the de facto point guard. Mike's been out the game a lot, and he's been getting everybody else involved, and then when it's time for him to take over, he takes over. And that's the dangerous part about USF. They got guys that can kind of take over when they want, and it's almost like a... Жанимч идэлтэй амжилттай болсон. 68 үйдвэ. 68-52. За одоо ингээд тэр чигт наваа залчмаар байна уу? Williams has a dozen in the point column. Enkhiin-od маань 5 оноотой явж байгаа. Chris Austin downhill. Хамгаалт маш сайн боллоо. Beasley 3-аас Newberry ягаад үгүй гэж шидэлттэй байгаа өнөөдөр байна. Өнөөдөр Newberry-гийн шидэлт ганган орж байна. Ryan Beasley тэрийг нь мэдрээд маш гоё өглөөд амжуултыг. And San Francisco is running away from Portland on the hilltop. Дэйтэн чинь өнгөрсөн өдрөл бол маш муу байсан байхгүй юу? Энэ өдрөл сайн болцсон байгаа. Яагаад тэгэхээр шинээр тоглогч нарыг авчирсан гэж байгаа. 20 онооны зэрэгтэй боллоо. Тэгэхээр enkhiin-odыг байсан өнгөрсөн жилийн юу ш Flyers-ыг энэ жилийн энэ USF-тэй харьцуулах юм бол USF илүү яаж ч утсан. Өнгөрсөн жилийн Dayton Flyers бол хэцүү шттэ тэр грант тасалжуулагчийн хувилбарсаа дахин байхгүй. Маш их брактай. Энэ үлрэл бол нэлээд хэдэн тоглогч нарыг өөр суглаас шилжүүлж авчирсан юм байна лээ. Тэгээ дээрэс нь Holmes өөртөө ихтэй будагтаа талбайг ёстой нэг азаргалж байгаа юм байна лээ. За Lakers Utah 2 алцаал байна. 197-оор Utah илүү явж байна. Тэгээ сүүлийн үед жоохон харамсалтай их хүнд бэртлүүд их гарлаа энэ бид. Jamorant бүтэн улирлан дуусчлаа. Орлондогийн Франц Вагнер бас шагааны бэртлээс болж нэлээд хэдэн тоглолт өнжлөө. Marcus Smart 6-7 оноо тоглохгүй болсон. Desmond Bain шагаа бас ивгүй гинтсэн. Энэ Memphis-ийн бүр баларч байна. Одоо энэ солилцооны цонх хаагдах төхөөд ирэхлээр их л олон солилцоо 8-нууд болох шинжтэй байна. Тэгээ солилцоо 8-уудын юмыг бас базаад бас нэг юм хийх гээд бэлдээд байгаа. Түмэний камера Portland-д явж байгаа. Phoenix Suns-ын нөгөө DeAndre Ayton-ы солилцоогоор Portland очсон. Тэгээ өөрт олцсон боломжийг маш сайн ашиглаад одоо бүр хараанд гарч байгаа. USF-тэй гараанд гараад байгаа. Түмэний камерач хараад ил сайн л да. Үнэхээр өөрийнх нь одоо яг өөрийнхөө үүрэг ролыг олцсон тоглогч юм уу да. Бөмбөг тасалт блок шот сайтай. Шидэлт бол яг хав шиддэггүй биш, шиддэг болцсон. Тэгтээ яг цэвэр шидэгч бол биш.
За 71-50-ыг 20 онооны зэрэг сайхан бий боллоо. Одоо бол жоохон цагаа барьсгээд яг хөлбрүүдээ яваад Francisco 9 straight points in the last 59 seconds. тоглож хөлгөө дээ. 20 over Portland. The Dons have 4 starters in double figures tonight, and Dwaydo Newberry with a career high 5 made trays. For the third time this season, he has tied his career high of 17 points. 12 minutes left. I think he's going to notch it. 12 минутын хугацаа үлдсэн байгаа. I think that he'll be out there long enough to get it. Шийдэлт байдгүй алдаа. Малик Томас маш тэмээ алдаа гаргалаа. I'm going to argue that he'll get that. Malik Thomas, who's got a game high 21 points, might be making another bid for WCC Player of the Week. It could be a 3-horse race between 3 different Dons players. Now you got to factor in that St. Mary's had a 2-0 week. They've probably got some guys that have had some big games, but Mahaney had a big game. He's averaging. Онлын занаа шидсэн амжилттай их хэцүү байдлаар шидсэн амжилттай. Because I know that average was not that high, you know, when we were talking about this a month ago about that team. first points tonight for Chris Austin, who's now 8 points shy of 900 for his career. Missed all of last season, coming back from a broken leg. Энэ удаа орсонгүй. Хийчээ. We talk about our keys to the game at this point, or should we talk about Хэлээсэй. MVP selections? Давхар хамгаалалт гоё очлоо доо. Алдаа гаргамааргүй байна. Тасалцсан. Dead ball. Let's do your WC. Томас сурдан довтлогоор 2 оноо маш гоё trap defense хийлээсэй. Хавханд оруулна гэж ярьдаг. If not in that list, Нүүрний шухамтай ойрхон очиж байгаа хоёр талаас нь He's going to have to fight Jonathan хамгаалж Mobo байгаа for тасалж шүү yeah, дээ. maybe they'll just give one to one. One can get MVP, maybe one can get newcomer of the year. That is a new career high, by the way, for Malik Thomas, who notched a 22-point game against Northern Arizona late last month, and now has 23 points in Малик Томас 23 он авчээ. USF-ийн өмсгөлтэйгээр ирээд хамгийн олон оноогоо юу хөө авлаа. Өмнөх хайн 22 юм байна. The Niners had what 9 this year. Өнөөдөр Малик Томас, Ньюбери хоёр гоё байна. 4 or 5 guys on the За enkhiin-od маань гараад ирсэн. maybe, you know, Beasley is going to be tougher with the freshmen. I mean, you got the guy Tyler averaging a double-double. It's going to be tough to him to get freshman of the year. But, you know, like you said, Mobo, a guy like Newberry can get honorable mention or something. And you got, you know, Malik, you got Marcus. You got 4 people. 20 оны зэрэгээ хадгалаад дуусчмаар байна дөө. Ранкингд ч гэсэн хэрэгтэй. And Beasley would get all freshman team, at least. Beasley, So, ах トゥ Beasley нэр байдаг. Майк Бро шидсэн амжилтгүй. Mike's been a little cold lately, but, you know, never know if he steps it up. Тоглооны алдаа юу биш байна. He Хамгаалалтын could be алдаа seeing the same гэж. thing. He's got the physical tools. USF foul number 0, Ryan Beasley. Yuto Yamanouchi Williams headed back to the free throw stripe. And we've seen this USF team evolve a couple times this season. Early in the year, Jonathan Mobo was carrying the load. Marcus Williams. За анаас үзэж байгаагаа бичээрэй. Дэлхийн өнцгөлөм болон бүрийн монголчууд I've seen him elevate his game. Нөгөө Same with хэлдгээ Dwaydo хэлчих шүү. Newberry. Junji Wong had a really good game. 1421 хүн үзэж байна. Isaiah Hawthorne's had some Лайка big дараа games, шеэр as гэрээ. has Stefan Todorovic, the SMU. За дараагийн тоглолтын хуурийг бас What makes this танилцуулъя team энэ so хооронд. dangerous? You mentioned it. Shot of jumps maybe hasn't provided the scoring prowess of late that was expected of him, but if he can kind of find that later in the year, it just takes this team to another level. It just adds more depth. За сая тайлбарлаж enkhiin-od-ын талаар хэлж байна. And then you guys got Яг багт үзүүлнэ гэж бодсон тэр онооны өрнөлөөг enkhiin-od маань хэдийгээр үзүүлэхгүй байгаа ч гэсэн улирлын сүүл рүү хэрвээ хэрэгтэй үед тэр оноонууд аваад эхлэх юм бол сайн шүү дээ. Майк бөмбөгийг тасалсан. Маш гоё хамгааллаа да. За тэгээ явсараа 2 оноо олсон. Энэ ч л enkhiin-od-ын өрнөлөө шүү дээ. away with this one in War Memorial Gym. 4 quick points for San Francisco after they stole the inbound pass. 21 онооны зэрэг 25. Mobo with 14 points, 12 rebounds, and 4 assists. дараагийн тоглолт Loyola Mount University-тэй байгаа LMU. USF has been pulling away in За the энэ тэр хариуг нь барьсан шүү 3-аас айл. has all 1 5 сарын of his 19-нд байгаа. I
Нөгөө дөр юм биш үү? I thought Portland would kind of keep this thing actually a little bit tighter than this. You know, guys like Robertson, you got the, you know, you guys in the double. Биш 19 гэдэг чинь 5 хоногийн дараа юм. Sorry. You know, Harris, you got the Serbian guard, you know, Vucinic, and then, you know, it's a decent size off the bench. За Элемигийн дараа 1/21-нд This is Saint Mary's-ийг талбайд үлээж аав. За тэр маш чухал тоглолт. Тэр бол энэ удирдлийн хамгийн ихний хамгийн том тоглолт юусэн. Saint Mary-г талбайд үлээж авах тэр тоглолтоос их юм хамаарна да. Өөрсдөө чансаа жинхэнэ харж авна. Хаана явж байгаагаа. Saint Mary's-ийг хожчих юм бол ер нь бол энэ бүс дотор бол контент хэмжээнд ирэх баг гэдгээ харуулчихна. Saint Mary's талбайдаа хожигдох юм бол харин асуудал их байна гэдэг зүйл яригдана. And for San Francisco, the biggest thing for them, they've avoided any bad losses. I mean, you look at Utah State 16. Arizona State has picked things up in the Pac-12. Boise State has an NCAA tournament-worthy resume. Grand Canyon is Загслан ямар гоё болов. Гэтэ шилдэлтэй хийж чадсангүй. San Francisco, much like that NCAA tournament team from a couple years ago. Дахиад нэг 3-аас сул шийдсэн байдгүй. Гэхдээ алдсныгаа өөрөө буцааж аваад 2 удаа дараалаад offensive rebound алдлаа дасаа. Yeah, and get maybe perhaps 2 teams in there as well, like you said. So this is just boosting the effort to have a perhaps a 2 team. За тэгээ бүсийн байгууллагатайгаа 2 тоглолт, өөрийнхөө талбай дээр нэг, аялж нэг гээд нийтдээ 16 тоглолтыг хийндэ. За энэ 16 тоглолтын дараах одоо үр нөлөө ямар байхаас одоо плей-оффын байрал хамаарна. За тэгээ бүс дотор галзуу ганцаар плей-оффын тоглолтууд байж авраг тодруулаад авраг авсан баг бол NCAA March Madness дүрэг оролцох эрхээ авах бах. За тэгээд араас нь хоёр бичигдсэн баг өрлөг авах уугүй гэдэг нь амжилт рекордоос нь хамаарна. Майк Самбрас өмнөг авлаа. Эхний агсын төгсгөлөөс хойш ер нь гоё нөө Майк маань. Бүх талаараа яг гоё хийдгээ хийж байна. Энэ удаа Загслоныг тавьж өгсөн. Дундын зайнаас амжилттай. Загслон ассист гэж ярьдаг нэг. За 22 онооны зөрүү 3-аас шиддгүү тоглогч шийдсэн шүү сая. enkhiin-od Самбрас. За Майк тоглолтыг найруулах нэ. Ямар хөлбөр явах нь? Доошо мобогоор явах нэ. Мобо 3 руу гаргасан Beasley. Бөмбөг тойрсон. Майк дээр буцаад ирлээ. Мобото гойцлоныг авсан 3-аас. Майкийн 3 оноо янцтай байна да. Сая бол pick and roll явах гэж байгаа юм шиг болоод өөртөө шидэгцээ гаргаа шидчихлээ. Янцтай байна да саяных бол. Мобо нэрийн pick and roll-ыг бид хараагүй ч их удлаа шүү. Хармаар л биш. За эсрэгөө харин сайхан алдаж гинөө 3-аас. Beasley хурдан тоглоход Майк Нан явж гин. Майк Элиуп. Майк ямар хэцүү дамжуултыг солгоогоороо төгсгсөн бай. 10 оноонд хүрлээд Монголын Майк. Монгол Майк ч нэ шүү дээ. Ингээд нэг жоохон удаан тоглолтчул манай хүн ийм их хүн нэг байн хийн шүү дээ. Наа дахиад сул явж гин. Дахиад сул явж гин. Ягаад үгүй гэж дахиад сул явж гин. Яа, саяны гонсон бол орд нь орохгүй юу? Мобо ч гэсэн саяас enkhiin-odыг гоё мэдэрч өгж юм дамжуулалтаа. Тэгээ баг дотор 3 амьсгал юу нэг чухал. Би бинтэйгээ ойлголцох байдлаас ахуулаад би бинийг урамшуулж дэмжих. Иймэрхүү тоглолтуудыг л ерөөсөө 1-2 удаа сайн багуудын эсрэг үндсний телевизээр гарч байгаа тоглолт дээр хийчихэл тэгэл болоо юм. Өнөөдрийн гол ялгаа бол Крис Герлсэн насжуулагч бол их гоё удаан тоглуулж байна Майкийг 2-3 минутаар биш. Тэгээ тэр нь яг энэ ихний хагас энэ сүүлд яг нэг сайн байцсантай холбоотой байхгүй хамгаалт товтлохонд хоёуланд нэг сайн байцсантай холбоотой.
За ямар ч гэсэн сэргээд эхэллээ. За нэг бүгдрээ нэг лайкад арчих уу да. Ингээ сайхан сэрэгцсэн юм чинь. За янз бүрийн юм бичиж байгаа хүмүүсийг манайхан мартчих уу хайчих тэгээд. Яг тэгт нөгөө Гэхдээ юм хэлмээр л байдаг юм билүү дээ тэгт. Өөрсдөө нь хүлээлтэнд хүрэхгүй учраас enkhiin-od одоо яг нэг сайныг бодж л уул нийлж байгаа зүгээр хэлж байгаа өнгө төрхөн л их сонин сөрөг хандлагатай болчиход идэг болохоос биш. Уул нь өөрхөөс адилхан монгол хүмүүс макига энэ бэд харахыг хүсэж байгаа байлгүй дээ. Тиймэрхүү хүмүүс байна. Энэ олон түмэн дотор чинь байлгүй яах. Зөндөө байна шүү дээ. Зэн дахиад нэг рефреш хийж өгнө одоо юу болоод яга харалч юу. Өнөөдрийн шууд амжилт маань цаанаасаа ер нь хэцүү байна. Эхлэхдээ бөөн аудионы асуудалтай. Тэгээ би ротейшнийг л ерөөсөө яриад байгаа шүү дээ. Хамгийн гол юм бол ротейшн. Тэгээ энэ ротейшн дээр тогтмол тоглохгүй болохоор л манай зөвхөн enkhiin-od биш ямар ч хүн байсан. Одоо орон гаранд тоглох нь аргагүй шүү дээ. Сакс тоглодог хүмүүс бүгд л мэднэ дээ. За статик нэг хараад таа тийм ээ. 10 оноотой явж байгаа. Ямар ч үс нэг бөмбөг тассан 2-3 самбартай. 10 оноотой 3 самбартай нэг стилтэй явж байна. enkhiin-od маань 8 тоглохныхоо 4-ийг амжилттай болгосон. За өнөөдөр Малик Томас 25 оноо, Ньюбери 17 оноо, Моб 14 оноо, Уильямс 12 оноо, Майк 10 оноо гэдэг ингээд USF-ийн үндсэн 5 тоглогч гарны 5 бүгдээрээ 10 оноо төрлөө. Энэ бол яг тавлаа ингэж сайн тоглож байгаа анхны тоглолт болж байна. The fifth starter rather in double figures tonight. It has been a balanced effort. Malik Thomas with a team high 25 points. Dwaydo Newberry with 17. За 86-57 болсон. Сайхан тасралаад байна. And shot up jumps with 10 points. Tougher tests lie ahead for this USF team, but after surviving an overtime against Pacific, they ran away from San Diego, won by 20 points. За enkhiin-od талбар дээр ирсэн хിവэрээ. Flirting with a 30-point lead. Одоо дараагийн тоглолтод хоёулаа эсрэг тэрний дараа за энэ удаа харин өстой амар шидлээ дээ. enkhiin-od ч бас зүгээр гараа өргөл зогсоход их өндөртэй орно шүү дээ. Дээгүүрэн шидчихлээ. Portland Pilots-ийн оноо 57 хүрчээ. Майк Portland 10 of 27 from distance. гурав Newberry Майкийн assist. За ёстой USF Dons-ын өнөөдөр харин ялангуяа гарааны тавт бол бие биентэйгээ ойлцож байгаа байдал үнэхээр гоё байна да. Newberry with 17 points Thursday follows that up. Гурваас дахиад шидэх гэсэн зөрөөд орсон. Boston with a tough take. Самбраас авч чадсан шүү. Williams comes out of there with the 3 эсрэг дөрүүлээ. Нэг хүн уулын сул. Williams өөрөө бөмбөг алдчихлаа. handle turns it over. USF 89 on the glass tonight. Came into the game top 10 nationally in opponents' offensive rebound percentage, which means they don't give their opposition many second, third chance opportunities. Хамгаалт гоё болж байна. They do a good job of gang rebounding. Obviously, Мобо суудсан байгаа. size and length. Доор Newberry-гийн эсрэг хоёр оноо авч байна. За Portland бас мөчөөгөө өгөхгүй идэхэд отлсон хിവэрээ. Have a nose for the ball, really. Майк. За явдаг үндсэн хөлбөр одоо өөрөө буцаагаад авдаг. Тэгээ заслуунаар орох уу яах уу гэж байгаа. Сая өөрөө бол өгөөд ямар ч хэрэггүй байлаа. Off the bench tonight. За ассист болчлоо. Гэхдээ энэ ассистыг бичдэггүй маа. Энд чи ассист ордын доолно энэ бид бол тоглохоо үргэлжилж байгаа учраас зогсоогүй учраас алдаатай энэ дуун нөгөө тал очиж хариуг нь барьлаа Portland. Өнөөдөр чинь 100 гарсан оноо авах нь яваараг. Masic mentioned he's had some big games. 32 points in Portland's lone road win of the season last month. 10 оноо авахаар нь баярлалгүй явах тий. Одоо ирээдүйн спортын сэтгүүлч болох гэж байгаа бол өөрийнхөө нэрэнд хүрэхийг хүсэж байгаа бол From Belgrade, NC 10 оноо авах гэдэг өөрөө ямар том
sophomore year at Maine. Амжилттай гэдгийг бас ойлгож сурах хэрэгтэй. Enough of this Northeast thing. I'm gonna try the Pacific Ингээл би одоо нэг энэ лайваар Northwest. энэ Last season, хүүхдүүдэд ингээд нэг transfer. саксны He's been a double-figure бүр анхан шатны scorer ойлголт зааж өгөхгүй хамаг цагаа хүрээд байгаа юм да. Portland this year. Sounds like he likes За дараагүй л огтон ч нэг инхээ одоор дамжуулж их олон хүүхдүүд саксан дээр дурлаж байгаа. Сакс үздэг болж байгаа. За тэгээд энэ сошиал медиагийн ачаар бүгдээрээ их мундаг анализууд болж эхэлж байгаа. Хүүхдүүд чинь одоо мундаг нь ч байна, мунхаг нь ч байна, янз бүр байгаа. San Francisco Одоо хөгжил юм да. to reach triple digits. 3-аас болсон бөмбөг шилжсэн инхээ од суудсан байгаа. 9 points shy of the century. Доош өгсөн Entry pass өө энэ манай энэ хүүхэн ч ойр ямар их гарч ирж байна ёо. just another night at the office for Mobo. 93-65 болсон. Сая оноо авчих шиг боллоо тий. Эдийн Монголын онцлог үзег бай. Манай металлын дэлгэр нэм маань 50 оноо авсан нэг л сонссон. Isaiah Hawthorne. Жог өдөртэй олстар болсон л гэж явах шиг үлээ хүмүүс тийм одоо олстарт одоо NBA-ч тэр Монголч тэр ялгаагүй бүгд Williams. жог өдөртэй болдог шүү дээ. Thomas. Comes up 3 оны шилдэлтэй алдсан. to grab the loose ball. 14th rebound. Харин тэр уяач залуу их гоё чимсэн юм шүү тий. Холын дэжил амжилттай болж болоод Reset, and Thomas is fouled on the floor. That's the 7th on Portland. And Malik Thomas with a game high 25 points will have a chance. за үзэж байгаад баярлалаа бүгдээрэнд нь тэгээд And if you're wondering, лайк дараарай. Ганцхан зүйлийг хүсдэг шүү дээ. Лайк аваад арчих. the deep bench rotation players come to the scores table for USF. I was going to say, if you're wondering why USF still has some starters on the floor in such a lopsided game, you have to factor in the net. And we talked about this late last month when USF ran away with some non-conference games at the end of December. For За whatever эхний жилийн reason, жилд the амжилттай. analytics, the net, which is the number one tool that the NCAA tournament committee uses to decide its at-large teams, the net loves the blowout wins. So, you know, when San Francisco beat a really bad Mississippi Slam dunk гоё Valley болсон уу, State тий? team by 40-50 points late last month, the net Slam dunk really гэдэг jumped үзэж амжаагүй. after they beat NAU by 40 points. За алдсан жилийн шилдэлтэй буцаагаад самбраас аваад You know, sometimes it pays to second chance гэж ярьдаг да. Хоёр дахь гол өмж. Үсгэлээ. Дундын занаас мобо шидсэн байдаг. Мобогийн шидэлт бол таарав. up on them, you know. I guess the net doesn't look down on that. they want you to do that. They encourage it and they Гурав шидсэн амжилтгүй самбраас өнөөдөр Barry Wong хүртэл талбай дээр гарч ирж байна. Хятад залуугаа харах сайхан байна шүү. see the full Barry Wong инхээ од хоёр маань бас USF Dons-ийнхоо нэрийн өмнөөс beat up on them. So гоё хөтөлбөрт ороод нэг USF-ийн пэйж дээр орсон билээ гоё бичлэг. Slam dunk-аар өрсөлдсөн юм уу та. Easily on the floor for the first time tonight. Гурав шидсэн амжилтгүй Robbie, the самбраас older brother of Ryan Beasley, Robbie Beasley авлаа. Ryan Beasley-ийн ах нь leaves the jump shot short and за одоо жиггэн сэргийнхээ гаргаж ирж байна. Одоо инхээ од эргэж гарч ирэхгүй бах. Өнөөдөр бол ингээд дуусах бах. the Dons Хангалттай өнөөдөр сайн тоглолоо. on a third straight WCC win to open the conference season. They lead by 29 with 3:23 left. Одоо драфт ярих эрт байна. Тэгээ манайхан бити яар. Ерөөсөө яарах юм байхгүй. Бүгдээрээ инхээ одоогоо энэ бит харахыг одоо хүсэж байгааг нь ойлгож байгаа мэдээж бич хүслгүй яг ойлгомжтой зүйл. Хурдхан л хармаар байгаа мэдээж тэгтээ тэр чинь маш их шатыг туулна. Драфтлэгт гуйж магадгүй, драфтлэгч магадгүй, хинч мэдэхгүй өөрөөс нь хамаарна. Нэрээ NBA-ийн драфт гэснээс NBA-ийн драфт энэ жилийн драфт за 6 сарын 20-нд нэр байсан санагдаж байна. 2 өдөр болохоор ер нь баг болоод батлагдаж байна да. Тэгээ 2 өдөр болно гэдэг бол эхний тойрог нэг эхний өдөр болоод хоёр дахь тойрог бол маргааш нь болно. Тэгээ маргааш нь хүртэл багууд илүү сайн судалгаа хийж тоглогчтой ярилцаж үзнэ гэсэн үг. Тэгээ энэ бас нэгдүгээр тойрогоор сонгогдоогүй тоглогч нарт бол бас илүү их сайн боломж одоо бүрдэх магадлалтай. Би бол эндээс зөвхөн сайн үр дүн харж байна дөө. Яарч тоглогч нарыг авснаас 2 дугаар тойргийнхоо өмнө сайн судалгаа хийж хагаад яг онсон тоглогчтойгоо багууд авахыг хичээх баг. Тэгээ магадгүй энэ ч гэсэн манай инхээ одод ч гэсэн бас эргэн нөлөө авчирч болно. Хэрвээ эхний тойрог дээр сонгогдохгүй бол
За ранк хэдрийг эдийн хийнэ. 2 сарын 1-ээс ажилдаа орно. 2 сард ер нь YouTube сувгаа хөгжүүлж эхэлнэ. Үргэлжлүүлнэ. Ер нь хүмүүс миний ранкийг их үзэх дуртай юм байна тий. Ранк гэд хүмүүс аягүй их нэгтгэн. Ранк ч жоохон цаг зав их шаардсан ажил байд юм аа. Тэгэхээр их тийм амар эд биш. Ямар ч сан хийнэ, үргэлжлүүлнэ. Одоо ранк бол бүр гоёор гарч эхэлнэ. Жинхэнэ халаан болж байна энэ бид бол. 9-0 start inside War Memorial at the Sobrato Center. D'Lo, you've got your early season WCC MVP candidates and all the obvious choices, Jonathan Mobo and all he's done. За West Coast Conference-ing MVP дүрсэлж байгаа тоглогч нарын жигсаалтыг Jonathan Mobo тэргүүлж байгаа. Явын зүгээр нэг хүний бодлоо л доо. What went behind some of these guys on your list? You know, I had one other, you know, I got to add two other guys. Харин ранкын хүмүүс их дуртай л үгүй юм билээ. Тэгээд ранк хайдын гаргана. 2 сараас эхлээд өдөр дуустал гаргаа явчих гэж бодоод байна. Одоо нэг томилтоор нэг хятад руу явах ажилтаа байгаа. Тэгчээд буцаж ирээд ажилтаа орноо. Тэр бол сайхан амраад авлаа. Толгой тархиа сэргээгээд авлаа. Ирч хүч аваад авлаа. Гэтэ томилтоор явж байгаа хугацаанд эдийн бас enkhiin-odын тоглолтыг шууд амжуулаад байна гэж бодож байна. Интернетийн асуудал эсвэл цаг зав эднэр яг асуудал гараад нэг давтчихгүй бол. За ингээ ямар ч байсан USF доонг өнөөдөр хожиж West Coast Conference-ийг бүсдрээ бол St. Mary's-ийн хамтаар тэгүүлж байна. St. Mary's 4 тэг гэсэн амжилттай байгаа бол USF Dons маань инх одоо 3 тэг гэсэн амжилттай болж байна. 1 сарын 21-нд St. Mary's-ийг талбайдаа хүлээж авна. Маш чухал тоглолт бидний хүлээж байна да. Markovitsky алдаа гаргалаа. St. Mary's-ийн enkhiin-od гэж тоглож 2-т жигдэж байгаа маань MVP-ийн өрсөлдөөн. Энэ нэг аналистийн бодлоор шүү дээ. No question. Like you said, Malik Thomas might work his way into that conversation. Миний хоолой яач вэ? Уул нь зүгээр л байгаа ш. His scoring outputs, he said 220 plus games. Хашлтлууд нэг жоохон хамар гоншиж магадгүй шүү. Obviously, so early in the conference season, there are other guys. Энэ Barry Wong яалтаа байсан юм биш үү? Markovitsky биш. Wong ч бас биерхүү шүү. Сайхан биерхүү амтанда удаан л болохоос биш. Одоо энэ уламжилт одоо нэг PF-ийн байрлалын тоглогч чинь ер нь жоохон хурдтай шидэлттэй болоод ер нь 4-р байрлалын тоглогч нар ер нь байхгүй болсон шүү дээ одоо. Тэгээ Barry Wong бол яг тийм хуучны уламжилт 4-р тоглогч юм бийтэй. Markovitsky Тодоровичийн дамжуулалтаар 2 оноо. Янцтай байна. За доор алдаа авлаа. Тэр камерын үнцэг харин ранкийг бичиж яхад жоохон урагшаа тонгоож хараад байна. Үнэн тэр харахгүй. Надад нөгөө бид ранка нөгөө лайв хийгээд идэг болохоор лаптопныхоо камер руу харж хийдэг болохоор тэгж харагдав. Яа бичлэгээр хийгээд эхлэх юм бол яг өөдөөсөө авч байгаад ч юм уу хийдэг болно гэж бодоод байна. Одоо нэрээ манайхаас нүг гэж байгаа. Тэгээд шинэ байранд орох лээрээ студид гоё төгчүүлж байгаад ер нь их гоё болгоно. Боцсон юм их байна уу? Ер нь бол их юм биш, хийх юм их биш. Achilles heel for USF, you know, believe it or not, you know, if I don't know what the stats are, you know, we've beaten Gonzaga our fair share of times, you know, 4 or 5 times the last, you know, 10 years, probably maybe even more than that. За Utah Jazz Lakers-ийг баг хожчихлоо доо. 7-ны зөрүүтэй илүү явж байна. 2 минут доо. And I don't know, it's something about the Randy Bennett teams, like you said, defensively, as we see the upcoming schedule for USF, they got. За дараагийн хуваарийг та бүхэн харж байна. Loyola Marymount-тай тоглоом дараа St. Mary's алаан болон. За тэгээд Gonzaga-гийн эсрэг тэр бүр ESPN 2-р сугаар гарна. Дараа нь Portland-ийн талбайд зочлоод San Diego хүлээж аваад. San Diego очсон байгаа ш нэрээ нэг. Гурав шидсэн амжилтгүй. 100 оноо төрчмөр биш үү? Удирдлийн хамгийн ихний тоглолтыг
100 доноо гараа явчлаа. This is the year Тэрнээс ч 100 оноод хүрээгүй санагдаж байна. streaks get broken. I mean, Santa Clara snapped a 26-game skid against Gonzaga a couple nights ago. San Francisco have a chance to knock off St. Mary's За Санта Клараг сая хэлж ин хэдэн уржигдор байсан бахаа. here, War Memorial a week. Гонзагааг хоцсон байгаа. Санта Клара өөрийнхөө талбай дээр. Rebounded by Гонзага ер нь нэлээд ууртай ирнэ USF Dons-ийн эсрэг. and what will be Яа, тэр San тоглолтод Francisco's одоо 14th win of the season and алуулах үед л гэж айгаад байгаа шүү дээ. WCC, they'll move Гэтэ to тэгэл мэдээд 9-0 at home. USF-ийг дэмжиж үзлгүй яах Always a good вэ? recipe for getting into the NCAA tournament. Take care of business on your home floor. Yeah, I mean, За 1 минутын хугацаа үлдсэн. definitely taking care За of тайм аутоо солилцоо хийж байна. Gonna go to 9-0 here in War Memorial Gym at the sGoDons Center. Хоолорны суулгаж байна. За тэгээд дэлхийн өнцөг болон бүртгөө монголчууд маань 7 хоногт 1-2 удаа нэг майкийнхаа тоглолтоор бүгдээр эдгийнхээ суугдэр нэгддэг шүү дээ. Tucson, a walk-on. Бүгдээр нэг лайкад арчхаа чи хүсье. Дон сожлоо шүү дээ. Энхиин-од маань 10 оноо авлаа шүү дээ. Get him an attempt. Багаараа маш сайн тоглолоо шүү дээ. Одоо та нар лайкад 10 шүү дээ гэж. Everybody's contributed. Barry Wong шидсэнгүү. To Robbie Beasley. Robbie Beasley гурваас пас байдгүй 100 оноо хүрч чадсангүй шүү. Yamanochi Williams the rebound. Coleman Lemke off the back iron. And that should do it. За ингээд USF Dons маань Between the game clock and Хожлоо. the shot clock. USF 10 үлрэлийн 14-т хожлоо. Одоо 14-4 болж байна. За бүсдрөө бол 3 тэг гэсэн амжилттай болж 4 тэгэр гэсэн амжилттай явж байгаа. St. Mary's-ийн ард 2 дугаар ойрон бичигдэж байна. St. Mary's-ийг 1 сарын 21-нд тоглоно. 69. The Dons have opened the West За 1 сарын 19-нд 3-0. одоо 5 өдрийн дараа Loyola Marymount-ийн сургуулиа тоглоно. Хамтаас үзэгчдээ бүгдээрээ нь баярлалаа. Impressive conference home opening victory tonight. Тоглолтын 2 дугаар хагасд эхний хагасын сүүл болон 2 дугаар хагасд энхиин-од маань тун гой тоглолоо. Дээрээс нь өнөөдөр ШУУД өрсөлдөгч үндсэн тавтайгаа хамтд нь 6-7 минут хамт тоглууллаа шүү. Үнэхээр тэр бол миний харсан хамгийн гоё мэдээ, гоё дүр зураг байлаа. Rotation маш чухал. Өнөөдөр бол үнэхээр багаараа бүгд сайн байлаа. Newberry үнэхээр гоё байлаа. Мадлик Томас бол үнэхээр өнөөдөр энэ үлрэлийн хамгийн өндөр оноог авлаа. Магадгүй энсийн хамгийн өндөр онооч гэж магадгүй. Үнэхээр гоё тоглолт боллоо. for this season and years to come. So, hats off to USF. They built the Дараагийн тоглолтоор эргээ уулзлаа түр баяртай үзэгчдээ 5 өдрийн дараа бүгдээрээ NCAA tournament. They're well on their way. Loyola Marymount-ийн эсрэг USF Dons өөрсдөө талбай дээр хэрхэн тоглох байдгийг үзэх болно. Өнөөдрийн тоглолт энхиин-одод маань их гоё сэтгэлийн дэм болж өөрийг нь гоё сэргээж өгсөн баг We will hear from Chris Gerlach, гэж бодож байна. 60-96 харахад хүртэл их гоё player of the game tonight. тоогоор дуусжээ. About 4 or 5 guys to choose from. It's going to be tough. За ингээ нэг тоглолтоор л энхиин-од маань сэргэж байгаа та бүхэн харж байгаа. Тэгэхээр 1 2 3 тоглолт муу тоглож явахт нь Newberry just because. хүлээцтэй байх байяа л гэдэг юм шүү. Yeah, I think Newberry Гол нь хүлээцтэй бай. Итгэе хүлээцтэй бай. Сайныг өрөөе. Эргийг бодъё. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Баяр таа.